Төр албаны зөвлөс зохион байгуулдаг пүрэв гаргийн ээлжит сургалт эхлэхэд бэлэн болоод байна. За та бүхэн мэдж байгаа нийт 4 багц сургалт явуулахаар даваасрын багш маань хүрэлцэн ирээд байгаа. За эхний сургалт бол сэтгэл хөдлөлөө удирдах нь. За хоёр дахь судал бол албан хаагчдын идэх оролцоог нэмэгдүүлэх нь гэсэн сэдвүүтээр явагдсан. За энэ хоёр сургалтын бичлэг манай төр албаны зөвлөлийн захим хуудсанд байршсан байгаа. Захим хуудсны хаяг манд CSCC гавцгиймэн. За энд бол бодлогын инновац дотор вебинар гэсэн хэсэгт байрлаж байгаа. За мөн өмнө нь зохион байгуулагдсан бүх сургалтын бичлгүүд бас хадгалагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн тэндээс ороод сургалтын бичлгүүдэд үзэх боломжтой. За өнөөдрийн сургалтын бичлэг бас энд хадгалагдаад явна. Ингээд бид нар зохион байгуулж байгаа бүх сургалтаа веб хуудс дээр давхар хадгалж явж байгаа гэдгийг хэлье. За өнөөдрийн сэдэв бол харилцан хүн сэдэв. Даваасрын багшигаа өрж байна. За сайн байцгаана уу 3 дахь хичээлдээ тавтай морил. За. Хана юугаарч дутаахгүй сэтгэл хангалуун бүр торгон төлбөрүүлээ цахаан амдруулж илаач гэсэн таны хань сэтгэлд хинэгэн өөр хүн байдаг болвол таны хань мэдээж хэрэг хариулт нь ойлгомжтой. За тэгэхээр бид нэр ажилдаа зүрх сэтгэлээ зориулж чадсан тохиолдолд хэрхэн идэвх оролцоо бий болж болдгийг хэдүүлээ өмнөх хичээлээр үзсэн. Тэгэхээр бид нэр ихэвчлэн ажилтнаа сэтгэл ханамжтай байлгана гэж илүү материаллык талаас нь буюу хангамж талаас нь анхаарад сэтгэл ханамжийг бүрэн өглөөч гэсэн энэ нь өөрөө сайн ажиллана гэсэн үг биш юм байна гэдэг утгыг хамтдаа үзсэн. Тэгэхээр engagement гэж нэг үгийг орчуулалгүйгээр бас хэрэглээд явж исэн хамгийн ойрхон ирж байгаа утга одоо санаа нь идэвх оролцоо гэдэг үг. За илүү нарийн ярил өшөө олон утга санаа байдаг талаар хамтдаа ярилцсан ба. За тэгвэл өмнөх хичээлэр ер нь энэ гэр бүл хайр сэтгэл гэдэг зүйлтэй дандаа зүүрлсэн хэлбрээр энэ ажилтны engagement буюу идэвх оролцоо хэрхэн өсгөх талаар эсэргээр удирдахч хүмүүс заримдаа хэрхэн яаж унтрааж болдог талаар хэдүүлээ хамтдаа ярилцсан байгаа. Тэгэхээр надад нэг асуулт байна. Хань ижлийнхаа талаар өдөр болгон бодоод за ерөөсөө дандаа ингээд зүрх болгилж явдаг хүмүүс байвал за тим төвчлөр ногоон өнгийн тим төвчлөрийг дарчээ. За өдөр болгон тэгээд байхын цаашаа ер нь бол хайртай гов тайртай заримдаа гэхдээ үндэ бас ингээд энэ нэг хар юмнаас тий энэ нэг юмтай яаж насыг барна гэж бодох үе байдаг гэж бодож ивэл за улаан өнгийн үгүй төвчлөр амттай дарчээ. За амттай ямар хариулт ирж байгаа би бас та бүхэндээ хуваалцъя. За оролцогчдоос ерөөсөд ханигаа бодмогц цаг минутгүй дандаарлан ажил дээр сууж исэн гэсэн ханигаа бодож яддаг хүмүүс байвал тийм гэж дарна. За яг үннийг хэлэхэд бол хаяач гэсэн те бас муудалцах үе гарна заримдаа те яаж хорог туулндаа юм хүнтэй гэж бодох үе ч гэсэн байдаг гэж бодож байвал үгүй төвчлөр. За нэг төвчлөрийн дараад хамтдаа оролцоогоо илэрхийлчихье. За тэгэхээр одоо яг энэ ирж байгаа үр дүн дотор яг үүндээ бас хаяа ханийхаа талаар бодохдоо дандаа зүрх болиглно гэж юу аах вэ? За энэ дээр бол их бас хариултууд олон орж ирж байна. За тэгэхээр энэ дээр нэг зүйл байгаа. Өнгөрсөн хичээлийн гэрийн даалгавар илгээсэн хүмүүс дотроос ингээ уншиж ирсэн чинь нэг зүйл нэг хүн тэгсэн байна. Өнгөрсөн хичээлээс хоошо
ер нь хамт ажиллаж байгаа хүмүүс дотроос engagement муутай боёо, идэвх оролцоо муу байгаа хүмүүсийг олж илрүүлж тодорхойлохыг зорж ажиллаж байна гинэ. За ийм байдлаар гэрийн даалгавар хийжсэн нэг оролцогч ирсэн байна. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ нэг зүйлийг зайлшгүй бас онцолж ярих болохгүй. Хүний сэтгэл хөдлөл гэдэг өөрөө тогтмол бус шинж чанартай байдаг. Нэгсэн доо ажилтан хүн engagementтэй тий буюу идэвх оролцоо даалбаагч аль эсвэл одоо идэвх оролцоо огт байхгүй энэ хүн дунд зэрэг гэдэг юм уу. Хэзээ ч битгий албаагчтай ангилж ялгаж цоллож тодорхойлоорой. Яг тэгвэл яг үндэ таны сэтгэл санаач гэсэн зарим өдөр ажлыг бүр ингээд ураад өгье гэж бодох сэтгэл хөдлөлтөө өдөрч байна. Эсэргээрээ бас жоохон одоо би юу ч хийгээд байгаа юм те гэж ингээд эргэлзэх өдөрч танд ирж л байгаа. За тийм учраас харин өнгөрсөн хичээл дээрээс гол анхаарах зүйл бол яавал хамт ажиллаж байгаа албаагчдын сэтгэл санаа нурж унаад байгаа эсэргээрээ асаад байгаа шалтгааныг хамтдаа үзсэн билээ. За ингээд хэдүүлээ. Өнгөрсөн хичээлийн гэрийн даалгавар юу болсон талаар за танилцуулахыг даваа цэрин туслах багшаасаа хүсье. За. Долоо нэг болгон гурван шилдэг оролцогчийг шалгаруулдаг байгаа. За энэ 7 оны шилдэг гэрийн даалгавар. За сайн байцгаана өглөөний мэнд. Мэдчихэд хэрэгжүүлээгүй мэдлэг бусдыг шүүмжлэх гэдэг л одоо шүүмжлэхэд ашиглагддаг болвол танд асар хортой. Өөрөө хэрэгжүүлж үзсэн мэдлэг л таны амьдралд амжилттай бро хамгийн сайн хэрэгжүүлж илгээн шилдэгээр шалгарсан оролцогчдод танилцуулъя. Манай хамгийн ихний оролцогч төрийн тусгай албан хаагчдын нэгдсэн эмгийн хүний нөөцийн
За хоёрт нь та микрофоноо бас өөрөө нэг боломжтой байгаа шүү. Байна уу? Оо сайн байна уу? Оо сайн байна уу? За энэ сургалтанд сууж байгаа та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг хүргье. Миний сонсогч нь уу? Бацин сонсогч нь. Дүгээр. За ги одоо төрийн тусгай албаа гэчийн нэгдсэн имлэгт хүний нөөцийн хэрэгжлэнээр ажиллаад яг нэг жил болж байгаа. Төрийн албаа та 11 дэх жилдээ ажиллаж байна. Өмнө нь бол шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагад 10 жил ажилласан байгаа. Яг энэ талд сууж хаа би гэд ингээд ингээд баярлаад явж байгаа. Тэгээ сонсогч байна уу? Сонсогч байна. Сонсогч байна. Энэ сургалтыг сургалтанд суух урилгыг манай яг шууд өдөртлийн дарга маань чи энэ сургалтанд суугаад хачиг гэдэг надад коди нөгөө би сос юм. Тэгээ энэ сургалтанд одоо сурч мэдсэн зүйлээ би болохоор яг миний одоогийн нөхцөл байдалд бас 3 сар ажил хийхэд ямар хөө шалтгаан бий болоод байгаа юм гэдэг. За тоотлоо. Миний тоосож гэнэ үү? Сонсож байна одоо. За баярлалаа тань. За сая бат зэрэг батсан боллоо. За манай дараагийн шилдэгэр шалгарсан оролцогч Цэлэнг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын мэргэжилтэн Эрдэнэсүд таныг энэ даалгавар эрдэн хэрэгжүүлсэн талаар бусад оролцож байна. За та микрофон анх нэг боломжтой байгаа шүү. Ано. Та сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Оо байна сонсож байна. Намаа Сэлэнг аймгийн байгаль Эрдэнэ төрөн гэдэг. А. Абис Сэлэн аймгийн байгаль. Энэ бат шалгалт хариулт.
Гацаад юу ч сонсогдохгүй байна оо. Тоол ерөөсө болохгүй байна. За сайн байцгаана уу. Дахиад энэ өдөр мэндийг хүргье. Уу гацсан учраас ярьсан зүйлээ дахиад ярья. Болох уу? Оо болно уу? Ярилсаа. Болно. За сургалтаар мэдж өрөөд 7 хоногийн сургалтаар мэдж авсан зүйлээ бол ерөөсөө альфа агчтай. Сэтгэлийн дэм өгөх хэрэгтэй юм байна. Урмын үг тайлах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож авсан. За сурхаас гихээс үл үйд сайхан бодол сэтгэлээр үл бутаа гэсэн юм уран хагаан үг байдаг. Тийм учраас би альфа агчтай уулзсан альфа агч болгондоо урмын үгийг сэтгэн сэтгэлээсээ нүдрөөр нь харж байгаа гэсэн байгаа. За тэгээд хүн бол асах дүүрэх хэвээр сав шима асах хэвээр бамбар юм гэж хэлсэн байдаг. Тийм учраас үний сэтгэлийн галыг асаах хэрэгтэй юм байна. Асаж дүрлдэж явах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож басан. Ингээд та бүхэнд баярлалаа. Танах төр нэг байгуул үгүй л. Тий, ингээд 3 байгаа ш сумын хэмжээнд. Тэрхэт тэн тавьсай. За баярлалаа. А сая интернетийн багхан сандал болоод нэлээ шиг боллоо. За манай 3 дахь оролцогчоор шилдэгэр шалгасан оролцогчоор Хөвс өмбөр аймгийн хөтөлбөр халамжийн үйлчилгээний газрын дарга Буян Баяр манд шалгарсан байгаа. Тэгээд яг энэ 10 цагаас бас чухал уулзалтанд давхарцсан учраас хичээл дээр хараахан одоо яаж хэрхэн хэрэгжүүлсэн талаар хуваалцах боломжгүй болсон байгаа. За тэгээд энэ 3 шилдэгэр шалгасан оролцогчдоо за Джон Максвеллийн манлайллын шилжилт гэдэг энэ бид бүхний дэлгэцнэр харагдж байгаа номоор шагнахаар байгаа. За тэгээ сургалтын дараа уцаар нь холбогдоод шагналыг өгөх болно. За тэгээд нийт гэрийн даалгавраа хэрэгжүүлсэн бас илгээж амжаагүй хүмүүстээ баярлалаа. Бас илгээсэн хүмүүстээ баярлалаа. За хамгийн эхний хичээл дээр бид сэтгэл хөдлөлөө хэрхэн өдөртөх вэ гэдэг сургалтыг үзсэн. За сэтгэл хөдлөлөө өдөртөх хамгийн энгийн арга бол түүнийг илэрхийлэх байгаа. Иймд сургалтын үеэр сэтгэл хөдлөлөө рефлекс нэсэг дээр гарч байгаа сонголтуудаар
хамтдаа тухай бүрт нь илэрхийлээд оролцоогоо хангаж оролцохыг хүсэж байна. За ингээд цаашаа сургалт руу оръё. За давасар нь хэсэг. За миний дуу сонсогдож байгаа тийм ээ. Тэгэхээр жижиг байгууллагыг удирдлага нь удирдтаг гэж үг байдаг. Тэгэхээр том байгууллагыг менежмент буюу удирдах арга барил удирдаад За одоо нэгцсэн байна. Тэгэхээр агуу байгууллагыг байгууллагын соёл нь удирддаг гэдэг нэг үг байдаг. Тэгэхээр байгууллагын соёлын хувьд энэ хүндэтгэл, итгэлцэл гэдэг ойлголт ямар чухал болохыг хэдүүл энэ удаагийн сургалтаар хамтдаа үзнэ. Тэгэхээр Япон улсын бүр одоо нийгмийнхаа төвшөнд, улс орныхоо төвшөнд энэ итгэлцэл гэдэг ойлголтыг гаргаж ирээд бүр тодорхой хэмжигдэхүүнээр хэмжээд явдаг хүртэл ийм одоо өндөр төвшөнд итгэлцлийг авч үздэг юм байна. Тэгэхээр баг хэлтсийн төвшөнд, байгууллагын төвшөнд, бүр улсын төвшөнд энэ авч явж болж байгаа итгэлцэл гэдэг энэ хүү үнэт зүйлс ойлголтыг хамтдаа одоо илүү дэлгэрүүлж ярилцъя. Намайг Алтан уугийн Дава Сүрэн гэдэг. За ингээд хэдүүлээ хамтдаа ямар одоо хүрээнд, ямар зорилгоудын хүрээнд энэ хүү өнөөдрийнхөө сургалтыг ярилцъя гэдэг дээр дэлгэцдэрээс сургалтын зорилгоудыг хамтдаа харж гээ. Тэгэхээр таныг гараад явмагц хаалганы цаана, ханны цаана таныг муулдаг албан хаагч эсэргээр хамтдаа таны нуруу хамгаалдаг хамгийн ихтэй байж болдог тийм албан хаагчдыг хамт олныг хэрхэн бий болгох вэ гэдэг талаар үндсэндээ авч үзэн. За энэ тулд үсэн дэвжих сэтгэлгээ буюу за Кэрл Дуэк гэж профессорын бичсэн анаанууд хэдүүлээ хамтдаа авч үзэн. Ер нь ямар хүмүүс дур чадвартай болоо сайжраад байдгийг, ямар орчинд тэгдгийг гэдэг талаар авч үзэх бол за сургалтын сүүлийн хэсэгт Саймон Синек гэж одоо зохиогчийн манлайлагчид үргэлж сүүлд нийтдэг гэдэг нэртэй энэ хүн номноос аюулгүйн тойрог гэдэг нэг ойлголтыг бас хэдүүл амцтай дэлгэрүүлж авч үзнэ. Тэгэхээр сургалтын итгэл гэж яг юу гэсэн утгатай үг юм бэ гэдэг дээр хэдүүл анхаарал хандуулъя. За тэгэхээр дэлгэц дээр харагдаж байгаачлан за энэ хүн болон альваа нэг зүйлд одоо найдаж болно гэсэн тэр бат итгэлийг авч үзэж байгаа бол хэдүүл өөр дээрээ бодоод үзье. Яг нэг итгэж болохоор хүмүүсийн дунд бид нар гидсний хийгээч гэсэн чөлөөтэй гаргаж болдог. За өөрөөр хэлвэл бид хизээж тэ итгэж болмоор сайхан орчиндөө тав тухтай хамгийн гол нь өөрийнхөө байж чаддаг илүү өөртөө итгэлтэй аз жаргалтай байх энэ нууц нь өөрөө итгэл гэдэг ойлголтоос урган гарах нь байна. За тэгэхээр эсвэргээр хэдүүл яг энэ итгэлцэл бүхий орчин бий болохын цаана хамгийн гол нь ямар давуу талууд байж болох вэ гэдэг дээр дэлгэцдэр хамтдаа харж байна. За тэгэхээр одоо хэдүүл чат хэсэгч энэ дээрээс гадна ингээд хамт ажиллаж байгаа хүн болгондо итгэж болох уу? Тийм найдвартай байх л та. Итгэлцэл дүүрэн хамт олон байхын цаана таны бодлоор нэмээд хэлэх өөр ямар давуу тал байна? Хэдүүл чат хэсэгт бичээд илгээ. За энэ дундаас бас таны онцлох энэ бол нэр итгэлцлийн гайхамшиг мөн шүү гэд таны сонгох чухал утга санаа юу вэ? За харъя. За оролцогчдоос одоо дуу хэвэн байна гэсэн. За дуу дүрс одоогоор хэвэн болсон байгаа юм байна. За хүндэтгэл үзүүлэх өөрөө чухлаа гэж Увс аймгийн Үлгийн сумаас ирж байна. Хүндлэл чухал юм аа. Зүйтэй. Багаар ажиллаж бибиний оролц чаддаг нь одоо орхон нэгдүгээр сургуулийн хамт олонны зүгээс их чухал гэж байна. Би бинийг хамгаалж
Их олон давуу талууд багийг байгуулгыг илүү хүчрэхэг болгодог одоо нэг чухал зүйл бол итгэлцэл гэдэг зүйл байдаг юм байна. Зүгтээ ил тод байдал бий болох юм байна. Багийг л ханамжтай ажиллах үндэс болж. За тэгвэл хэдүүлээ нэг манлайлал гэдэг ойлголтыг за дэлхийд даяар 1400 төрлийн тодорхойлолт байдаг юм байна. Тэгэхээр яг энэ сэтгэл зүүн энэ одоо манлайлал гэдэг ойлголтын цаана яг ямар сэтгэл зүүн орцууд байдаг талаар хэдүүлээ дэлгэцдэр харагдчихээн. Тэгэхээр хүндэтгэл гэдэг нэг ойлголт энэ дээр бас гарч иж байна. Хүндлэл, хүндлэл. Хүндлэл гэдэг бол хэдүүлээ яг моторын тостой зүүрлэж адилхан гэж авч үзэж болно. Ягаад гэвэл хичнээн одоо хатуу төмөр моторын дагууд байлаач гэсэн хоорондоо эвдрэлцгүйгээр маш зөөлөн одоо хамтарч ажиллаж гайхамшиг бүтээдэг. Яг энтэй адилхан баг хамт олон дотор хүндлэл сайтай байгаа тохиолдолд хүчрэхэг нэгэнтэй хүчрэхэг баг хамт олонхын бүгдээрээ маш гайхалтай эвцэлдэж ажиллах боломжтой ба. За тэгэхээр хин нэгнийг одоо хувийн зан чанар чадвар за альва одоо онцгой ур чадвар те онцлог хувь хүний онцлог байж болно. Тэрийг нь онцгойлж авч үзээд үнэлж харж байгаа байдал. За жишээлбэл за манай Говьсүмбэр аймгийн нийгэм юу вэ? Хөдөлмөр нийгмийн хамгааллын юу вэ? Халамж хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын дарга Буян Баяр гэж. За Буян Баяр дарга маань өнгөрсөн хичээл дээр за сургалтын даалгаврыг маш сайн хийж гүйцэтгээд илгээсэн байсан. За яг одоогоор орж ирж амжаагүй байгаа хэ, хоцроод орж ирнэ гэж мэдгдсэн байсан. Тэгэхээр энэ удаагийн сургалт дээр ч гэсэн давхар бас гэрийн даалгавраа маш сайн гүйцэтгээд хамгийн чухал нь хэрэгжүүлж үзээд үр дүнгээ бидэнд илгээсэн байгаа. За тэгэхээр альва зүйлийг би ингээ болчихсон, би угаасаа хэдийнэ манлайлагч гэж авч үзэлгүй үргэлж суралцах ёстой гэдэг энэ гайхалтай үлгэр жишээг харуулж чадчихсан нь өөрөө бидэнд бас хүндлэл гэдэг зүйлийг бий болгож байна. За тэгэхээр хин нэгнээс бид нар анзаарч харж байгаа гайхалтай ур чадвар, хувь хүний онцлог шин чанарыг үнэлж бодох үед энэний цаана үүсэж байгаа энэ сэтгэл хөдлөлийг хүндлэл гэж тодорхойлж болох юм байна. За тэгвэл нөгөө талд нэг итгэлцэл гэдэг ойлголт том тойрог байгаа харж байна. За итгэдэг хүн гэвэл ойлгомжтой тийм ээ. Та за хин нэгэнд итгэдэг хүн бол таны эргэн тойронд бол олон байгаа х. А гэтэл итгэлцэл гэдэг энэ ойлголт нөгөө хариу таны итгэсэн итгэлийг хөсөрдүүлэлгүй аваад явж чаддаг зөрүүлээд тэр харилцсан итгэл гэдэг зүйлийг би болгоод тэрийгэ хамгаалж байгаа энэ үзэгдлийг за итгэлцэл гэж авч үзье. Тэгвэл итгэлцэл байгаа та их итгэдэг тэр хүн бас танд их итгэдэг ийм хүн байдаг хэрнээ нөгөө талдаа яг түрүүчийн хэлсэн шиг хүндэтгэл байдаггүй буюу тэр хүнээс одоо үнэлдэг зүйл таны хувьд нэгч байхгүй тийм яг хөөдөө хорхоо торгу мундаг итгэж болохоор одоо хүн тэгтээ ямар нэг юм онцлох үнэлэх зүйл танд байхгүй. За ийм хүн байвал та тэр хүнийг юу нүлэн зөвшөөрөх болов. За бодоод хэдүүлээ. За зум програмынхаа реакшн хэсэг дээр сонголт хийгээд явуулъя. Тийм бол ногоон өнгийн тим төвчлөр. За асуултыг давтъя. Та итгэдэг тэр хүн танд итгэдэг боловч та тэр хүнийг хүндэлдэггүй болвол энэний цаана хүлэн зөвшөөрөл гэдэг зүйл байх уу? Өөрөөр хэлбэл тэр хүний төвшүүлж байгаа урай санаа ямар нэг бодлогыг гарцаагүй зөвгээд одоо дэмжиж явах тал дээр ямар байх вэ? За энэ дээр дийлэн хариулт үгүй гэсэн хариулт ирж байна. Өөрөөр хэлбэл итгэлцэл хин хиндэ байдаг боловч хүндлэл байхгүй болвол за энэний цаана хүлэн зөвшөөрөл байхгүй болчих юм байна. За тэгэхээр
бодоод үзье. Их олон жилийн өмнө миний хувьд бас өмнө хамт ажиллаж байсан миний удирдлага эсвэргээр тэр хүнд бол ийм хүндлэлтэй зан чанарууд. Ягаад ч юм бас хүндлэмээр сайхан зан чанарууд байдаг. За жишээлхийн бол яг ийм тогтвортой дандаа хичээ зүтгэж юмыг маш их ийм оролдож үздэг. За яг ийм тууштай ингээд нэг юмдаа ингээд нэхур ингээд зүтгэл оролдоод байдаг. За гэх мэтлэн ийм олон олон сайхан зан чанарууд байдг нь тэр хүнийг бас миний хувьд хүндлэх шалтгаан болдог. Боловч нөгөө талдаа одоо миний жишээнд дурж байгаа удирдлага маань надад итгэдэггүй болохоо нэг удаа илэрхийлжсэн. За эсвэргээр нь би бодож үзэхэд би ч гэсэн за энэ удирдлагад итгээд урт хугацаанд өөрийнхөө амьдралыг одоо хувийн одоо карьер гэж ярьдаг те хувь хүний өсөл төгжил ирээдүгэ энэ хүнтэй хамт байж байгаагаар харахад одоо ямар байх вэ гэж бодоход нэг л тийм хоосон. За тэгэхээр яг энэний цаана дахиад ямар асуудал үүсэж байгаа гэхээр хүлээн зөвшөөрөл гэдэг зүйл дахиад байхгүй болчихоо. Ягаад ч юм одоо ажиллаас тухайн үед тэр хүнтэй ажиллахаа болсон шалтгаан маань нэг имэйл зүйл байсан юм шиг эргээд харахад байгаа. Тэгэхээр таны амьдралд ч гэсэн их олон хүн учирч байсан байгаа. Их олон төрлийн хүмүүстэй бид нар хамтарч ажиллаж байсан байна. Та өөр дээрээ бодоод үзэх хэрэгтэй. Би хамт олондоо итгэлцэл бүтээж чадсан уу? Хамгийн чухал нь намайг хүндлэх шалтгаан болсон одоо үлгэр дуурайл болсон тий. Таны онцлог давуу тал, ур чадвар, гоцгой юм та бусдаа ер нь харуулж чаддаг уу? За тэгвэл энэ гурван зүйл аль нэг нь л байхгүй тохиолдолд та хувийн манлайлал гэдэг зүйлтэй эргэлзэх одоо шаардлага гарч иж байгаа. За тэгэхээр итгэлцэл гэдэг утгыг хэдүүлээ ярьж байгаа юм чинь энэ өөрөө за их баг хэмжээнээс хамаарат нэг юм хоёр чиглэл рүү хэлбичээд байдаг юм байна. За одоо тэгэхээр надад асуулт байна. Таны хувьд бусадтай харилцах харилцаанд яг итгэлийн одоо хүнд итгэдэг итгэл талаас ингээд бодонгууд. За одоо энэ дээр хэдүүлээ Zoom application-ийнхаа reaction хэсгийг дараад тэндээс энэ зүүн гар тийшээ заасан сум байгаа. Хэрвээ та хэн нэгэнд зүгээр л сайхан ингээд сэтгэлээ дэвсээд бүх юмараа те итгээд бүрэн итгэждэг болвол зүүн тийшээ заасан энэ сумын дагуу дарый. За одоогоор дөрөн хүн дарсан байна. А харин эсэргээр ер нь хүмүүс итгэхээсээ илүү бас юм эргэлзэж ер нь нягтлж хянж шалгаж авах хэрэгтэй гэж боддог болвол та баруун тийшээ заасан сумыг хамтдаа дарый. За одоогийн байдлаар 17 хүн би бусадд хэд итгэчээд байдгаа. За 20 гараа явчлаа. За 10 хүн би бол бас юм эргэлзэх хандлагаар хардгаа гэж харилцдаг гэж. За 30 хүн боллоо шүү. Бүр хит итгэл үзүүлчдэг гэдэг талдаа. Зя. Одоо тэгвэл хэдүүлээ хамтдаа харъя л да. Та бусдад хит их итгэл үзүүлчээд итгэжэд гэн цааш шалтгаан яг юун дээр байх юм болоо. Мэдээж хэрэг яг та шалтгаанаа бодоод үзэнгүүт бусдад тийм их эрг хүлээлт тавьдаг энэ болондоо бүтэндээ гэсэн юм сайхан өөдрөг хандлага болол мэдээж хэрэг дандаа үргэлж ардны шалтгаан байдаг юм байна. За тэгвэл нөгөө талдаа үл итгэлдэг гэж одоо хариулсан 12 хүнд ч гэсэн ялгаагүй бодох юм бол шалтгаан байгаа. За гол шалтгаан нь эрсдлээс хамгаалах буюу альва зүйл төр эрсдэл гаргаж болохгүй гэдэг тэр одоо шалтгаанаар юмыг нэгтэлж шалгах ёстой гэдэг байдлаар хандлага гаргаж яах гэсэн үг тийм үү? За тэгэхээр амьдрал дээр нөгөө үрлээ шиг тий хүүч бай, охинч бай, золбоо гэж нэрлэгээд тийм сайхан цайлгаа хүмүүс байдаг бол эсэргээр баяраа шиг наад үгээ дэлгэртэй л хэл ер нь дэлгэр тавар ачин байгаа шүү гэдэг байдлаар ханддаг. За энэ хандлага бол хэний ч гэсэн сэтгэлээс гарч болдог л хандлага. Хинтэй харилцаж байна гэдэгтэй ч бас хамаатай байж болно. За тэгвэл энэ сонголтуудын цаана шалтгаан байж байгаатай адилхан харин хин нэгэн үнтэй харилцаад ийм хэмжээнтэй за жишээлбэл хэвчлэн ямар хариу үйлдэл гарч болох вэ? Ямар ер нь хариу үйлдэл
хүнээс юу н анзаарэгддэг байна. Ингээ итгээд орчихоор за ямар хариулт гарч болох вэ? Энийг бодоод чат хийсэгт бичээд илгээ. За олоолаа сууж байгаа хүмүүс бас дундаа ярилцаад газ чатаар бичээд яг компьютер дээр сууж байгаа хүмүүс нэрэ дамжуулаад илгээ. За эхнээсээ ирж байна. Хэд нэгэндээ итгэж хүндлэх хамтдаа хөгжих ажиллах нь сайхан байдаг шүү гэж байна. За хит итгэгчээр нэг даврах те илэг барих гэдэг хандлага бас гарч иж болох нь байна. Аа. Итгэлийг алдахгүй хичээдэг. За зүйтэй хүн хүн янз бүр тийм ээ. Итгсэн итгэлийг алдахгүй хичээдэг хүмүүс ч гэсэн бас байна. За тэгвэл тэр бид нар манлайлагч гэж ямар хүнийг тодорхойлох вэ гэдэг дээр нэг л их сайхан ээлдэг бусдад дандаа эрэг мэдрэмж сэтгэл хөдлөлийг бий болгож те явдаг хүмүүс гэдэг ийм ойлголт бас байдаг. За тэгэхээр эсвэргээр хэлүүлээ бодъё л да. Зүгээр гэр бүл дотор та те хүүхдээ толгоог нь илсээр байгаад хүүхд нь бүр ингээ эцэг эхээ элэг барай сурцсан тийм айлууд байдаг уу? Яг энтэй адилхан удирдлагууд бас байдаг юм байна. Ажилтнууд үг хэлж чаддаг уу? Дандаа ингээд толгоог нь илээд л те. Ингээд их сайхан ийм бөөрлөгдөг нэг юм давртсан тийм хандлагатай болгоцсон удирдлагууд бас байдаг юм байна. Тэгэхээр энэ нэг талдаа иймэрхүү одоо хариу үзэгдэл гараад байгааг бид нар заримдаа ухамсарлаад боддог. За нэрээ ингээд бас ингээд хит итгээд зөөлөн хандаад байхаар итгэлийг нь ашиглаад бас ингээд элэг бариад байдаг тохиол гардаг юм байна даа гэд. Яг энийг ингээд ухамсарлаж ойлгох үедээ бид нэг тийм хохирцсон ч юм шиг юм мэдрэмж гомдол бас нэг талтай төрдөг байх нь байна. За энээс шалтгаалаад бид нар үл итгэл буюу нөгөө эсрэг зүг рүүгээ шилжчихсэн тохиолдлууд бас байдаг юм байна. За өөрөөр хэлбэл нэг тийм баган мэд удирдлагууд болон хуурчдаг. За зарим удирдлагуудыг бид нар баган мэд удирдлага гэж тодорхойлдгийн цаана байгууллагынхаа таазнаас ингээ хоёр гараараа ингээ түшээд автсан. Хөөх бүр ингээ байгууллагаасаа бүр ингээ хөндөж чаддгүй гэртээ харьж те санаа намардаггүй бүр ингээ хамгийн сүулт гардаг хүн болгоны гараа явсны дараа тэгэд бүх юмнда ажилтан болгоныхоо ажилд бүгдэнд нь албан хаагч бүрийнхээ ажилд санаа тавьдаг яаж вэ аливаа одоо яаж вэ наадхаа ингээ хийгээч гэд. За ийм удирдлагуудыг баган мета удирдлага гэж тодорхойлоод байгаа шүү. Өөрөөр хэлбэл тэр дарга тэр одоо ахлах гараал явчвал тэр тааз яах гээд байна. Шууд нурж орж ирэх гээд байна шүү, тэ. Яг ийм сэтгэл зүгээр ханддаг буюу хүн болгоныхоо ажилд бас ингээ хит их оролцох сэтгэл зүй үзэгдэл гарчдаг байх нь байна. За тэгвэл эсэргээр их тийм хахир хатуу шаардлагатай ч гэсэн ер нь юу гэдэг хийсэн зүйл нэг сэтгэл нь төдийлөн хүрдэггүй бас удирдлагууд байна. Яг одоо нэг тийм юм болгон дээр нь ингээд уг нь бол цаана байгаа сэтгэл бол хэдүүл анзаараад бодох юм бол дандаа энийг нэг юм сураад авчаасаа энийг ойлгочихоосаа тий би алдаад хаширчээж ойлгосон юмыг хилээд өгчвөл уг нь бас ингээд сураад авчих юм да гэд. Дандаа үгөх сэтгэлээр уг нь хандчихдаг боловч бид нар бас яг харилцааны хувьд бусдад их тийм хахир хатуу шаардлага өндөртөө дарах шиг ойлгогддог тохиолдлууд байж болдог бахна. А харин ингээд байх тусам гардаг тэр үр дагавар нь юу байдаг вэ гэхээр албан хаагчид улам тэнгэрдэг гинэ. Өөрөөр хэлбэл чаддаг зүйлээ чсэн чадхаа байгаа л тэг ингээд юм болгоны асуугаал энийг яах вэ дарга яг юм болж байна одоо энэ дээр гээд юм болгоно ингээд асуугаад за бүх зүйл дээр таны хэлснээр явах гээд байдаг. За иймэрхүү байдлууд бас гараад байхаар одоо бидэрт өөр сонголт байхгүй тэг юм манлайлал эцэст нь тэгэд өөрөө өөртөө л найдах боيو хэн болгоны юмд ингээд оролцох шаардлагатай болцдог. За ийм байгууллагууд ийм хилцсэн удирдлага нь л байж ийж баг хилцээх хамаг ажилтны тэ хамт олныхоо байгууллагын хамаг ажилтны юм баг ганцаараа хийж байгаа юм шиг тийм амжигтай дарамттай мэдрэмжтэй. За ингэж ажилдаа бас ингэж бүх зүйлийг хийж яддаг. За эцэст нь яг ингэж би болгосон ажилтнууд ч гэсэн нөгөө талдаа уг нь бол хилсэн зүйлийг хоп гэд хийгээ гүйцэтгэж байгаа мэт боловч хариуцлага гэдэг зүйл их баг төвшөнд байдаг юм байна. Өөрөөр хэлбэл таны хэлснээр л хийсэн штэ. Буюу таны завраар хийсэн учраас эцэнд гарсан үр дүнд таны одоо албан хаагчид хамт ажиллаж байгаа хүмүүс хариуцлага хүлээхгүй гэсэн үг.
За тэгэхээр энэ хоёр хэлбэр бол дандаа одоо ийм таагүй үр дүнд аваачичаад байдгийн бол яг зохистой байдал нь хаана вэ гэдэг бол мэдээж хэрэг аль альных нь зөв бид нар итг бас шалгах гэж үг байдаг. Өөрөөр хэлбэл зөнд нь шууд хаяад орхих биш хэдүүлээ яг нөгөө талдаа бодоод үзье. Ер нь манлайлагч хүн гэж ямар хүнийг хэлэх вэ гэхээр хүнд сэтгэл зүйд нь тэр улам хариуцлагатай байдлыг хичээж зүтгэх тэр сэтгэл зүйн байдлыг би болгож чаддаг хүнийг манлайлагч гэж тодорхойлно гэж үзвэл за энэ хоёрын яг дунд бол нэг юм эрүүл итгэл гэдэг зүйлийг ухагтгоныг хамтдаа харъя. Цаана гол зорилго нь бол албан хаагчдаа илүү хариуцлагатай байлгана гэдэг нь эцсийн үр дүн байна. За тэгэхээр хариуцлагатай байдал өөрөө итгэлцлээс би болдгийн байна. А нэг талдаа хит ингээд итгэж ингээд хайчаад эргэх холбоо буюу юу болж ийн яаж ийн гэж нэг талаар харилцаа байхгүй зөнд нь хаях биш тийм ээ. Их тодорхой мэдээлэлд туршлагад тулгуурлаад хэн нэгнийг үнэлж дүгнж байгаа. За хэн нэгнтэй одоо харилцах харилцаанд ялангуяа албан хаагчаа тийм сорилтод дуртай байх. Тэр тэнцвэртэй сайхан ажлын байрны орчин би болгоход оршиж тийм байна. За тэгэхээр энэ талаар би түрүүн бас харуулж ирсэн. За энэ Carol Dweck гэж одоо профессорын гаргасан англи хэл дээр mindset гэж нэртэй ном бий. За энэ ном дээр ер нь хүний сэтгэл зүйн хандлага одоо ямар тохиолдолд хүмүүс өөрийнхөө нөөц бололцоог бүрэн дайчилж за хүн одоо байгаагаасаа улам хүчрэхэг чадварлаг ажилтан байж болдог вэ гэдэг. За тэр орчинг яаж бий болох вэ гэдэг ийм ном байгаа. За тэгэхээр энэ номон дээр гардаг бас нэг юм чухал асуулга. Хэдүүлээ энийг яг ажилтан албан хаагч дээр зүүрлээд бодоод үзье. Тэгэхээр нэг ийм сорил байгаа шүү. Хэдүүлээ одоо хамтдаа пол боёо асуулга гарч ирэхээр хариулна. За би хүүхэд байхдаа ер нь 10 жилийн сургуульд байхдаа бүөрнгхи хилтэй хүүхэд байсан. Ир үсгийг хэлж чаддгүй. Ир. Эл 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 гэж хэлдэг. Тэгэд зандан хөрлний шүлэг мүлэг уншаад яхаараа дандаа хүн шоололдог. Юм ярихаар нэг юм одоо босд хүн намайг ингээд шоолж байгаа мэдрэмж гараад ирэхээр ягаад ч юм өөртөө үтэх ихтгэл гэдэг зүйл бол ингээд алдарчдаг. Тэгээ тухайн үед бол хүүхдийн ордны дугууланд аав минь намайг явуул одоо явуулсан байгаа. Тэгээ тэр үед нэг мэдсэн чинь бүр би уран жиргээ гэд нэртэй хүүхдийн уран уншлахын тэмцээнд оролцох гээд тууж явж байгаа. Тэгсэн яг за сургуулаас бол тухайн үед намайг зөв шууд ногоон гэрлэлэр за уран жиргээд оролцмоор байгаа бол манай сургуулийн нийгмийн ажилтан миний нэрийг шууд өгчөж байгаа. Тэгсэн дүүрэг дээрээ яг яваад очисон чинь одоо энэ Сүхбаатар дүүргийн соёлын төв гэж байдаг санагч чинь хүнсний 4-р дэлгүүрийн тэр уулзрын яг урд талд байдаг. Тэнд яваад л орсон чинь тэр дүүргийн уран жиргээ тэмцээ гэдэг чинь бас чамгүй олон хүн цуглдсан. За шүүгчнэр гээл хараад сүрдэл гарч ирээл шууд микрофон дээр очиод микрофоно нэг хоёр цохлоо нэг нэг гэдээ дуурсан чинь миний баг амьсгал сонсогдож тэр заал даяар. Тэгэл шүлэг маань юу вэ гэж бодсон чинь орж ирдгүү. Бүр ингээд таг мартцсан. Ингээд л харсан чинь бүр ингээд нөгөө олон намайг сонсож байгаа бүх хүмүүс ингээд нүдэнд бүрэлцэл бүр аимшигтай. За баг 10 15 секунд орчим ингээд чив чимээг байсан баг. Шүлгээ санахыг хичээсэн. Тэгээ сүултээ хүүхдүүд ингээд шоолоод эхлэнгүүт шүүгч намайг. За дараачийн оролцогч за та юу тайзаа чөлөөлөөд өгчих гээд яг тэгж хэлж явах үед бол тэгээд би дахиж баг хизээч энэ тайзан дээр гарахгүй те гэдэг тийм аимшигтай одоо шийдвэрийг баг гаргасан баг. За тэгэхээр хэдүүлээ төсөөлөд үзье. Хин нэг алдаа гаргаж болдог штэ. Яг энэ ажлыг би чадахгүй юм байна гэд няцах. Яг энэ сэтгэл зүйн юм аимшигтай үзэгдэл гарч болно. За тэр үед та ер нь ямар хариу хэлэх байсан бэ? Одоо хэдүүлээ энэ дэр хүн болгон миний за юу гэд бодчих. Яг таны хүү саяных шиг байдалд орсон гэ бодчих. Яг гэр бүл дээрээ энийг хариул бол их амархан хариулт гараад ирэх бах. За энэ дэр
даваа зэрэг багш манд поло нээчээ, тийм ээ. Асуулга 5 янзын хариулт байгаа. Та нэг бодож үзээд хин нэгэн таны эргэн тойронд байгаа хүн энтэй адилхан нөхцөл байдалд орох үед та ямар хариу үйлдэл өгч бас сэтгэл зүйд нь хэрхэн нөлөөлөх вэ гэдэг тал дээр хэдүүлээ хариултыг харъя. За. Яг одоо 455 хүн энэ танхимд оролцож байгаа юм байна. Сургалтад 455 хүнээс одоогийн байдлаар 50 за 60 хүн хариултаа илгээсэн байна. За уншиж үзээд аль нэгэн дээр сонголтыг хийгээд илгээе. За А хариулт дээр одоогийн байдлаар за 60 гаруй хүн өгсөн байна. Б дээр огт хүн өгөөгүй байна. В дээр 3 хүн өгсөн байна. Г хариулт. А зарим хүмүүс маань бас чатаар илгээж байна. За 10 секундын дараа энэ асуулгыг хаалаа шүү. Хин нэгэн хүн яг чухал сэтгэл зүйн хувьд ажилласаа няцах. За би ер нь энэ ажлыг хэзээ ч чадахгүй юм байна. Ер нь ажиллаа үгүй дөө гэдэг сэтгэл зүйдээр очицсан үе дандаа л тохиолдно. Тэгэхээр гайхалтай манлайлагчид яг тухайн мөчт нь ганцхан өгүүлбэр хилээд чсэн тэр хүний сэтгэлд ямар хариу үйлдэл үзүүлж болдог вэ гэдэг талаар хамтдаа асуултыг бүгэлж ийн 5 секунд харъя. Одоогийн байдлаар 59% маань хариултаа өгсөн байна. 2 секунд, 1 секунд. За цаг дууслаа. За асуултыг хаачих тийм ээ. За одоо тэгээд асуултыг дэлгэцдээр эргээгээд та бүхэнд харуулж байна. За ямар аимшигтай юм бэ? За хэдүүлээ эхнээс нь харъя. А хариулт буюу миний хүн чинь хамгийн мундаг нь тийм учраас битгий уйлаа. Ээжтэй бол аавда бол миний хүн хамгийн лаг нь байсан шүү. За яг энтэй адилхан хариултыг удирдлагууд бид нэг нэгэн албан агчтай ч гэсэн өгдөг тохиол байдгүй. Надтай бол хамгийн мундаг нь шүү гэд тийм. За хэрвээ та ингэж хариулж өгсөн бол цаана ямар үр дүн гардаг вэ гэдэг талаар яг энэ хандлага гэж номдэр бичснээр би тавханд хуваалцсан. Энэ А хариултыг сонгосон тохиолдолд хин энэ одоо энэ хуурмаг зан гарах байдал руу төлөвчдөг юм байна. Өөрөөр хэлбэл одоо яг үндэ бол үнэн бодит байдал тийм биш байсан гэдгийг хин хин мэдж байгаа ч гэсэн яг ингээд нүүрэн дээрээ хэлэхдээ хин нэг ха зүгээр сэтгэлийг засахын тулд тийм хуурмаг байдал гаргаж байгаа. Тэгэхээр ажилландаа ч гэсэн бид нар ийм зүйлүүд бас хэлдэг гэж магадгүй чи манай чимгээч нь мундаг шүү дээ хамгийн мундаг нь тий. Тэгэхээр нэг юм бодит байдлыг үгүйсгээд сэтгэлээ хуурсан нэг ийм байдлаар одоо та харилцаа үүсгэж хандлага гаргах нь нөгөө ажилтны хэн болгодог вэ гэдэг дээр хэдүүлээ бодоод үзэхээр нэг тийм хоосон хамраас өгцөн албан агчд байдаг уу. Өөрийгөө нэг л их мундаг гэж бодцсон. За тэгэхээр тийм хүмүүсийг бас би болгож болдгийм байна. Ямар нэг байдлаар одоо ингээд яг тодорхой ур чадвар юм дээр шаардлага хангахгүй хэрнээ би угаасаа л мундаг. Яг гэвэл манай удирдлага намайг харахтаа хөлөө хугалчих гал мундаг штэ л гэдэг байдаг тийм ээ. За тэгэхээр энэ А хариулт дээр бидний сонгосноор 115-ыг 115 хүн энэ дээр сонголт хийсэн байна. 41%. За өөрөөр хэлбэл бид нар дунд ингээд саха амраа сөхцөн бие тооцоо ажилтнуудыг би болох аюул байх магадлал 41% байна гэсэн үг. За, хоёр дахь буюу Б хариултыг сонгосон хүн 10% байна. За энэ ямар үр дагавар авчирдаг вэ гэдэг талаар за номон дээр байснаар би тавханд хуваалцах үүрэгтэй. Тэгэхээр буруу бусдад тохоод ер нь нэг юм зүгээр шудраг бус байна гэж зүхэл нэг юм хохирогчийн дүр дандаа ингээл байгаа л дандаа гамдлж яадаг те ийм хүмүүсийг бүтээчдэг юм байна. За бидний хувьд бол баяртай мэдэн тийм хүмүүсийг бүтээх одоо хандлага бол бидний хинж гарахгүй байна. За баяр хүргээл ингээл алга ташчи. За тэгвэл 3 дахь буюу В хариултыг сонгосон 5 оролцогч байна. За энэ тохиолдолд буюу ийм шалхгүй жижиг тэмцээнд төрүүлсэн ч яалаа.
Төрөлөөгөө байсан ч яалаа нэг сонирн биш дээ. Тэгээ өөр гоё том тэмцээний дараа нь орно шүү заяо гэж хариулт үзүүлэх хүн. За мэдээж хэрэг бас л ялгаагүй сэтгэлийн засгал нэг оролдлого байгаа боловч манайхан 2008 онд нэг оддын ирэлт гээд нэг тэмцээн гардаг байсан телевизээр шоу нэвтрүүлэг. Тэрэн дээр нэг одоо ингээд одоо энэ продюсер хин Наранзуун дуучин Ангирма тэгээд Наран дуучин Наран тэгээд гурван шүүгч одоо шүүлт хийгээд сууж ирсэн нэг юм бичлэг байдаг. За Facebook дээр бас хайгуул олддох бах. Миний төв чи юуроос хангалтгүй байна. Дуулч чадахгүй байна. Чамаг хаслаа гэж Наран шүүгч хэлсний дараа нэг хүү юу гэсэн гэж тайзан дээрээс. За юуны төрөнд ингээд хүндэн тааруулж хайцсан гэдэг шиг танаа нэвтрүүлгийн чинь зохион байгуулалтанд тааруулаад л дуулж үзүүлсэн шүү. Яг үндэ амар зохион байгуулалтгүй их муу нэвтрүүлэг болж байна гэж хэлсэн байгаа. За тэгэхээр ямар нэг байдлаар одоо чадаагүй зүйлээ үнэлдэггүй доош нь хийдэг нэг юм муулдаг юм хандлагыг те хүлэн зөвшөөрөгдөж чадаагүй хүнээ ямар нэгэн байдлаар ард урд нь муулдаг. За ийм хүнийг бий болох аюул энэний цаанд байдаг юм байна. За азар бидний дунд бол ийм хандлага гарах хүн байхгүй гэж харагдчихээн. За хамгийн их буюу энэ дээр бүр улаанаар ингээд гараад ирсэн байна. 50% нь. За яг энэ танхимд байгаа 500 орчим дэлгэц байна. За зарим дэлгэцийн цаана маш олоолаа сууж байна. За тэгэхээр бидний 50% нь за чи чинь авьяастай юм чинь дараачийн тэмцээнд нь төрүүлнэ. Тэгэхээр шантарч болохгүй шүү. Надад итгээрэй гэдэг. За ийм хандлагыг гаргана гэсэн байна. Тэгсэн чинь энэ номыг бичсэн профессорын хэлснээр энэ бол хамгийн аюултай үр дагавар авчирна гэж тодорхойлсон байна шүү. Амжигтайгаа. Хамгийн аюултай сонголт гинэ. За ягаад гэдгийг цаана ер нь авиас чадвар хүнд байдаг байлаа ч гэсэн тэр аяндаа амжилт хүрээд ирнэ гэж бол байхгүй. Тэгэхээр энэ тэмцээнд төрүүлээгүй бол дараачийн тэмцээнд ягаад төрүүлнэ гэж тийм ээ? Ийм нэг логикийн алдаа бол гараад байгаа асуудал нь хүнд ер нь авиас чадвартай мундаг хүн байлаа ч гэсэн хичээхгүй байх тэр хандлага тэр хичээл зүтгэл зүйл хичээл зүтгэл гэдэг зүйлийн цаад шалтгааныг бол одоо онцолж юусоо гаргаж ирэхгүй байгаа нь аюул авчиж байгаа гэсэн. За тэгэхээр яг одоо энэ номон дээр бичсэн одоо хамгийн сайн хариулт боёо. Хүнийг хариуцлагатай байдал руу түлхдэг дараачийн удаа тэмцээнд ороод гарцаагүй төрүүлэх шалтгааныг тавьдаг хариулт. За хамгийн сүүлчийн 5 дахь буюу Д хариулт юм байна. За ер нь бол тийм энэ тэмцээнд төрүүлэхээр хангалттай сайн байж чадсангүй гэдэг хариултыг хэлэх юм байна. Илүү л их хичээх хэрэгтэй төрүүлмээр байгаа бол за иймэрхүү утга санааг илэрхийлнэ гэсэн. Тэгэхээр хэдүүлээ нэг зүйлийг бодъё. Хүнд өвчнийг гашуун эм эдгээдэг. За яг энэ зүгрэлээр бодох юм бол үн үгийг шууд хүнд хэлэхэд их хатуу тосч болдог тийм ээ. Тэгэхээр хэдүүлээ нэг зүйлийг бодъё л доо. Заавал бид нар ийм гашуун эм ингээл тэг зажлаад ингээд амтыг нь мэдэрч одоо эм уух шаардлага байна уу? Зүгээр гашуун эмийг усаар даруулад үрдчиж болдог. За өөрөөр хэлвэл манлайлагч удирдлагууд бид нар ажилтнаа хатуу үгийг зөөлөж хүлээ авахуцаар сэтгэлд нь ингээд young хийгээд хилдэг байх чадвар энэ дэр чухал гэдэг нь харагдчихэ. За тэгэхээр хэдүүлээ бодё л доо. Яг үүндээ одоо тухайн үед би тэр уран жиргээ гэж тэмцээнд ороод давтан ороод өөр дүрэгдэр шүү. Тэгээд төрүүлж чадсан байдаг. За гол шалтгаан нь бол дамдынхүүгийн саранхүү гэж одоо соёл урлагийн их сургуульд багшилж байгаа мундаг одоо миний багш тухайн үед надад юу гэж хэлж ирсэн бэ гэхээр за давасрын миний хүүд одоо ингээд сэтгэл санаа нь хичнээн муухан байгааг нь багш нь ойлгож байна тий. Хоёулаа ч бас их олон орой заримдаа бас ингээд нойро хугаслаад хин хин хичээгээд бэлдсэн. Тэгээд хүссэн үрдүндээ хүрч чадаагүйг нь бас ингээд бодохоор сэтгэл санаа ямар байдгийг багш нь угаасаа мэднэ. Тэгэхээр хамгийн гол нь одоо илүү дахиад төрүүлэхийг хүсэж байгаа бол минийхөө нэг боломж байна. Чи өөрөө яг алдмааргүй байвал
Чи түрүүн ярьжсэн миний сургуулийн хариулт нөх шилжилтээс ашиглаад Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг дээр аль алин дээр норж олно гэдэг те. Тэгээ багш нь хэлжсэнээр Сүхбаатар дүүрэг 7 өдрийн өмнө болох юм байна гэж. Тэгэхээр чи одоо Чингэлтэйд 7 өдрийн дараа очоод давхар бүртгэлч нь байгаа бол орчих. Хамгийн гол нь багш нь чи яг орноо төрүүлмээр байна гэвэл яаж төрүүлэх нууцыг нь чамд зааж өгье. Яг энэ дээр нэрээ би чадна гэж үгээд асуухад багш хамгийн чухал нь чи шүлгээ мартлахгүй л эхлүүл чадвал угаасаа нэг эхэлчүүл чи маш сайн уншиж чадж байгаа гэж багш нь харсан. Тэгэхээр мартахгүй байх дараа маш сайн хичээ. Гүр ой тойндоо ортлоо бэлдчих. Тэгэхээр илүү сайн бэлдэж чадвал дараагийн тэмцээндээ төрүүлж болно минийхөө. За яг ингэж хэлсний дараагаар би давтан Чингэлтэй дүүрэг дээр очоод ороод дүүрэгтээ төрүүлж чадсан. Тэгээд нийслэлд ороод би 3 дугаар байрын шагналыг авч ирсэн юм аа. Тэгээд өнөөдөр та бүхний өмнө ингээд сургагч багш хийж байгаа өөртөө ихтэйгээр өөрийгөө илэрхийлж байгаагийн цаана яг тэр багшийн минь надад үзүүлсэн тэр сэтгэл зүйн жоохон нөлөө нэг хоёрхан өгүүлбэр миний амьдрал хичнээн нөлөөлсөн болохыг та бүхэн тайлбарлалгүй одоо харж байгаа бах. Тэгэхээр бид нар ажилтнаа ч гэсэн алдаа гарсан үед нь хэрхэн хариулт үзүүлэх вэ? Юу гэж хэлэх вэ гэдэг нь тухайн ажилтныг илүү хариуцлагатай улам мундаг хүн болоход туслах уу? Аль эсвэл зүгээр сэтгэлээ хуурдаг, бусдыг хуурдаг хүн болох уу гэдэг дээр. За тэгэхээр зарим оролцогч хэлсэн байх зүүн бүрэнгээс яг хүүхэдтэй хандах юу байсан учраас гээ гэж хариуллаа гэд. Хүүхдийнхээ урмыг хугалахгүйг мэдээж ямар ч эцэг их бодно. Гэтэл яг бид нар гэр бүлдээ хандж байгаа хандлах тэр зүйлэр бас яг байгууллага дээрээ албан агчтайгаа харилцаан дээр юу нэдлэх юм байна, юугаараа бид нар өөр харилцаж яах гэдэг бодож үзэх хэрэгтэй юм байна. Ихэвчлэн ухамсарт бусаар шууд гаргаж байгаа харилцаа бол яг биднэрт дадал зуршил болсон буюу гэр бүлдээ хүүхэдтэй хэрхэн хандлага гаргадаг вэ гэдэг дээр бас их ижил төстэй зүйлүүд их байдаг юм байна. За. Тэгэхээр яг энэ номон дээр гарсан бүх гол санааг хэдүүлээ дэлгэцтэйэр харж байна. За энийг хэдүүлээ энэ номон дээр бол үндсэндээ хэвшмэл сэтгэлгээ боيو англи хэл дээр fixed mindset гэж нэг ойлголт байгаа. За нөгөө талдаа өсөн дэвжих сэтгэлгээ боيو growth mindset гэж. Тэгэхээр хүний сэтгэлгээ боيو хандлага нь яг энэ хоёрын аль руу нь эргэх вэ гэдгээс хамаарат тухайн хүний улам өсөн дэвжээд мундаг хүн болох уу аль эсвэл угнаасаа гацаад тэндээ үлдэх үү улам одоо ингээд өөртөө ихтгэлгүй болоод аль эсвэл бусдын өмнө дүр эсгэж тийм мундаг гэдгээ хамгаалах гэж боддог хүн байх уу гэдгийг шалтгаалж юм байна. За тэгэхээр энэ дээр хэдүүлээ одоо энэ дүрслэл дээр харах юм бол тэр угаасаа л мундаг гэж одоо хин нэг битгий цоллоороо тэгэхээр хүн энийгээ хамгаалах гэж энийгээ батлах гэж хэр варгийн одоо эрсдэлтэй буюу алдаа гаргаж болшгүй шин зүйлийг туршиж үзэх тал дээр их тийм оролдох хийдэггүй бие хумайд ингээд байдаг юм байна. Тэгэхээр сорилт гэдэг зүйлийг өрсөлдөөн болгож хараад за тэднийхээс илүү байх ёстой шүү. Эсвэл чи тэр албан хаагчаас илүү гарах ёстой шүү гэдэг юм уу? Тэр өрсөлдөөнч сэтгэлгээр уралдуулсан, эренбэлсэн харилцаар бас битгий оруулаараа. За ингээл юм бол цаашаага тэр ямар нэгэн бүтлгүүд л гаргачих вэ гэдэг айцтай болоод за ямар нэг бүтлгүүд л юм уу алдаа гаргах юм бол тэрэндээ бууж өгөөд за би ер нь чадахгүй юм байна гэдээ. За ингээд сэтгэлдээ бууж өгчөөд гаднаа бас энийг илэрхийлэхдээ хариуцлага юм уу шалтгааныг бусдаас дандаа ирээд тэр тэгээгүй учраас би ингэчлээ уг нь тэгэх байсан гэдэг байдлаар хүний бас энэ гаргаж байгаа зан аран шин сэтгэл зүйд эвдрээд байдаг юм байна. Тэгэхээр эсэргээрээ сорилт гэдэг зүйлээ яг дандаа боломж гэдэг тал руу илүү сайжрах боломж, шин юм сурах боломж гэдэг байдлаар ханддаг байх нь их чухал юм байна. Тэгэхээр хөгжиж сайжрах энэ боломжтой гэдэгт дандаа итгүүлдэг байх. За тэгэхээр одоо 2005 санагдсан хуйлцуу дотоод төргийн амны харьяа хууль үндэсний төв гэдэг байгууллага дээр
одоо ардын багш гавээ гаргалцаад яг компьютерийн талын одоо мэдлэг юугаараа ажиллаж исэн. Тэгээ чимэд багш намайг нэг өдөр өрөөндөө дуудлаа. Яваад орсон чинь за миний хүү чинь компьютер дээр их сайн ажиллаад байдаг. Нэг багштай нэг номны хавтасны юм чимэглэл ихийг бэлдэж өгч туслаач. Яг одоо би урд өмнө хизээч тэр номны их бэлтгэл мэлтгэл дээр ажиллаж үзээгүй байсан учраас тухайн үед шууд л одоо шулуухан хэлцээ. Багшаа би амьдралдаа хизээч номны их бэлдэж үзээгүй штэ би ер нь чадахгүй хаа. Тэгсэн чимэд багш яасан бэ гэхээр нэг нүд нь игээд бүр ингэ том болж штэ. Миний хүү чадахгүй мүү. Харин тэ би хийж үзээгүй тэгвэл чаддаг болох боломж юм биш үү миний хөө. Нааша хүрээд иртээ багш нь хойлоо би ч бас ингэ бодсон чинь номны энэ хавцсны их бэлтгэл чимэглэл гэхээр яадаг юм бол хойлоо хамтдаа сураад авъя. Энэ номын сан дээр очиод надад ингээд урд өвөр дээр ингээд хэд хэдэн ном ингээд тавилаа. За энийг авчаа. За давасраа энийг авчаа гэж. За ингээд хэд хэдэн ном ингээд өвөр дээр тавьснаа хамт ширээн дээр очиж суугаад. За а номны гол хэсэгт бол ингээд гарчиг байх хэрэгтэй юм байна. За миний номны гарчиг бол ийм шүү бичээд авчих. Хойло энэ цаасыг номны нүүр гэж бодчих. За энд нь ингээд биччих нь байна. Доор нь хаана энэ номыг хэвлсэн бэ? Хаана гаргасан бэ гэдгийг байх юм байна. За дээр нь зохиогчийн нэр байх юм байна. Мэдээч хэрэг миний нэрийг бичэн тийм ээ. За ингээд харъя. За нуруунд дэр нь ингэж байх юм байна. Ард нь ингээ гэснэ. Нэг фото зураг гаргаж ирээд миний хувьд энэ зургийг ингээ гоё компьютер дээр татаад томруулад яг энэ номны арын зураг болгоод ингээ дэвсээд өгвөл болж гинөө. Оо трийг бол болон болон чадна гэдгсэн. Тийм үү. Одоо тэгвэл ингээл болчих юм шүү. Хамгийн чухал нь хийгээд үзэхэр хүн дандаа юм ингээд шинээр сурч авч яадаг. Яг үндэ би ч гэсэн эн чи юу вэ гэд нэг бодоод авсан нэг юм юм байдаг юм байна. Тэгэхээр багш нь заавал одоо энийг ингээд зам муутай бол хийхгүй шүү. Гол нь чамаг энэ хүний амьдралд чинь нэг мод тарих ном бичих чухал гэж ярьдаг шиг тий? Номонд өөрийнхөө нэрийг оруулаад номонд оролцно гэдэг бол их асар буянтай зүйл. Тэгэхээр багш нь цаашдаа олон олон ийм ном одоо энэ хуулийн ном гаргадаг байгууллага байна. Олон номон дээр нэр нь бичигдээсэ гэж хүсэж байгаа шүү. Тэгээ минийхөө оролдоод үз. Тэгээ болохгүй бол загаад өхөн дүүрэн байгаа юм чинь. Яг ингэж одоо тухайн үед надад нөлөөлсөн нөлөөлөл яг үсэн дэвжих сэтгэлгээ боё. Одоо ингээд эргээд харахаар альва зүйл хүн болов чадахгүй зүйлээ чаддаг болж болдгийм аа. Гол нь альва зүйлийг суралцах боломж гэж хараад оролдлого сайт оройд хүрдэг гэдэг тэр утга санааг маш хүчтэй надад ойлгуулж чадсан юм байна. За тэгэхээр таа ч гэсэн ялгаагүй хамт олон хамтран ажиллаж байгаа алба агчдаа яг энэ үсэн дэвжих сэтгэлгээ гэдэг талаас нь хариуцлагыг өөр дээр хумсралдаг юм хариуцлагатай ажилтан байх талаас нь нөлөөл үзүүлэх нэг чухал юм байна. За одоо тэгэхээр хамтдаа бид нар энэ тархины одоо сэтгэл хөдлөлийн тэр шалтгаан болсон тарих ер нь хэрхэн ажилдгийг энэ ялангуяа амигдала гэдэг тархины нэг жижигхэн хэсэг бидний сэтгэл хөдлөлтөд ямар чухал вэ гэдгийг хамгийн эхний буюу нэгдүгээр хичээлээр хамтдаа үзчихсэн. За эргээгээ товчхон санах юм бол орж исэн аливаа мэдээллийг бид нар амигдала гэдэг хэсгээс нугас нуруугаар дамжуулаад за асар өндөр хурдтай буюу цахилгаан цахих хэмжээний тийм өндөр хурдаар бидний сэтгэл хөдлөлийн хариултлыг газ илэрхийлээд байдаг гэж ярьж байна. Тэгэхээр хүн бол сэтгэлийн ламтан. Тэгэхээр хин нэгнээс гарч байгаа зан авир, за хариу үйлдэл эдгээр зүйлүүд яг ямар учир шалтгаантай байдаг талаар яг одоо энэ Саймон Синек гэж хүний бичсэн манлайлагчд сүйд нь иддэг гэдэг номноос хэтүүлээ дэлгэрүүлж нэг нь чухал санаа харъя. Тэр энэ номыг бичсэн Саймон Синек гэж хүн одоо тэнгисийн цэргүүд ягаад тийм гайхалтай багаар ажиллаж тэ би биендээ итгэлцэлтэй тийм мундаг байдгийн цаад нэг шалтгааныг одоо нэг офицероос асуусан байна. Тэгсэн тухайн удирдахч юу гэж хэлсэн байхаар офицерууд үргэлж
цэргүүдээсээ сүүлд нь холоо иддэг гэж хэлсэн бай. Тэгэхээр дандаа удирдлагууд хамт бол албаа агчтай өөрийнхөө өмнө тавиад илүүд үздэг. Яг тэр хандлага өөрөө яг энэ Саймон Синекийн бичсэн номон дээрээс яаж дэлгэрч гарч иж байгааг хэдүүл аарэ. За юмны төрөнд ер нь хүний таагүй эвгүй зан хандлага гаргаад байдгийн цааш шалтгаан болсон хүний мөн чанар нэг эвгүй одоо хүн болгонд л байдаг нэгэн шалтгааныг хамтдаа харъя. За тэгэхээр бид нар дунд асар их юм өлсөд за үнэхээр ингээ олон цагаар хоолоо идэхээ мартаад заримдаа өдрийн хоолоо мартаад орой ч гэсэн хоол идэхээ мартаад ажил дээрээ бүр ингээ улаараа суудсан үед байдгүй. За байдаг хүмүүс нь зөндөө байгаа хөө. А шууд гол асуултаа асуучих. Яг өлсөх үед уур юм бухимдал төрдөг үү? За тийм бол тийм гэдэг төвчлөөр дарыг. Хичнээн өлсөж огт ууралдаггүй гэвэл үгүй гэдэг төвчлөрийг дарыг. За хамтдаа оролцоог харж гээ. За одоогоор 21 хүн тийм гэсэн байна. За 5 хүн үгүй. А өсч байна 30 болсон тийм гэдэг нь. За тэгэхээр бидний яг хүний та хүн л юм болвол энэ байгаль дээрх байгаа амьтдад ялангуяа бүр арсланд хүртэл өлсөх үедээ ингээд уур бухимдал цохолт гэдэг зүйл хүрдэг юм байна. За тэгэхээр энэний цааш шалтгаан нь энэ дэлгэцтэр байгаа кортизол нэртэй даавар. За хүний бие дотор нийтдээ 88 төрлийн даавар байдгаа гэж одоогоор анагаах ухаанд одоо тодорхойлсон байдаг бол сэтгэл хөдлөлтөй холбоотой 5 дааврын нэг чухал одоо онцлог даавар нь кортизол. За кортизол гэдэг даавар ихэвчлэн тухайн амьтан за байгаль дээр байгаа тэр амьд биетийн өөрийнх нь амь насанд аюул занал хийсэн нөхцөл байдал үүсэх үед за байгаль дээрээсээ тэг кортизол гэдэг даавар автоматар ялгарч байна. За харин кортизол ялгар магц сэтгэл санаа ингээ бухимдаад одоо санаа завнил гэдэг зүйл түгшүүр айдас за иймэрхүү сэтгэл зүйн хөдлөлүүд бий болдог юм байна. Тэгэхээр та хүн л юм болвол үлсэх үедээ энэ мэдрэмжүүд төрж байгаа. Харин бид нар илэрхийлдэг нь одоогийн байдлаар 27 хүн байна. Илэрхийлдэггүй энийг дарждаг юм аа гэж байгаа нь 18 хүн байна. Яг одоо хариулт өгсөн хүмүүсээс. За тэгэхээр эсвэргээр хэдүүлээ бодъё л да. Яг энэ таагүй сэтгэл хөдлөл энэ нэг бухимдсан байдал тий. Хүмүүс ингээд өөрийгөө толинд харах үедээ л анзаардаг болохоос ингээд духан өрчөөдсөн нэг л юм юм ярьсан ч гэсэн бүр тарих толгойд үртэл ажиллахаа байждаг гэнэ. Хэдүүлээ бодоод үзвэл яг ресторанд ороод ямар нэг байдлаар тий цайны газарт ороод асар их өлссөн үед хоол идэх гээд асуухаар маш олон төрлийн хоол санал болгоод байвал та хоол сонгож чаддаг уу? Аа за яаж аль нь юу гинэ гэд бодоход өөрөө хэцүү байдаг. Ихэнх хүмүүс юу чаддгийм бэ? Али хурдан гарахаас нь гяс нэг хоол идчихэ гэж бүр бодморгүй санагддаг. Тэгэхээр энэ сэтгэн бодох чадвар хүртэл энэ кортизол гэдэг даавар бас бууруулж чаддаг байна. Бид нар дурлагаараа сохордог, үгүй ядхаараа сохордог гэдэг үгний цаана за ийм зүй тогтол бас байна. Тэгэхээр батэ өөр хоол идэхгүй үлсэж яваад байвал бид нар байглаасаа энэ даавар ялгардаг юм бол өөр шалтгаан юу байх вэ? За чат хэсэгт бичээд илгээ. Хүн нойргүй явах үедээ бухимдалтай хүн харж ирсэн үү? Магадгүй ажил дээр хоноод нойргүй хоноод ажиллаа хийцэн хүн маргааш нь духан мөлөө өрчигээстэй хэн нэгнтэй харилцахдаа хариу үйлдэл нь бас ингээд тийм таата бус хандлагыг гаргачих гадтайг нь байгаль дээрээсээ кортизол гэдэг даавар их ялгарсан байгаа та холбоотой байдаг юм байна. За их байдаг гинэ. Тэгвэл эсвэргээр хэдүүлээ байгаль дээрээс ийм ийм шалтгаанууд байдаг юм бол байгалийн нөлөөл за монголчууд энэний нууцыг бол их эртнээс нь мэддэг байсан юм шиг байна. Нойр хоолндоо сайн явбал ажил аяндаал бүтнэ гэдэг нэг сайхан. Би энэ үгийг анх сонсоод бол ямар хэнэггүй нөхдүүд нь ийм үг хэлээд ингээд уриалаад байдаг байна тий. Нойр хоолндоо л сайн байхаар ажил бүтчих юм шиг ийм хэнэггүй амгалан хүмүүс бас байдаг та гэд. Би өөрөө энэ үгэнд их таагүй ханддаг байсан. А гэтэл яг энэ учир шалтгааныг олж мэдсэнийхээ дараагаар бодож байгаа юм. Яг орчуулад ойлгох юм бол сэтгэл санааны их өөдрөг хүмүүс ажил нь бүтдэг юм байна. Оюун санаа нь
одоо саруул цэлмэг байгаа те эрүүл саруулаар юмыг бас бодож чадж байгаа хүн ажил нь бүтгэн дамжиггүй. За тэгэхээр байгаль дээрээс бид нар энэ одоо аюултай нөхцөл байдлаар одоо биологийн биднэрт нөлөөлөх нөлөөллөөр сэтгэл санаа тавгуутаж болдго юм байна. Хүчил төрөгчийн хангамж. За бидний амьсгалж байгаа хүчил төрөгчийн 1/4-ийг нь зөвхөн тарих ганцаараа хэрэгжилчдэг. Тэгэхээр та их одоо яг юм бүтээлчээр газ ингээд ажил хийх, тэ ажлыг ингээд бошоохон ингээд машиндад хийчихэр хамт олонтойгоо яг ингээд чухал хурал суух гэж бол цонхоо онгойлгоод сайн агаар оруулаараа. А усны одоо дутагдлаас болж кортизол ялгарх нь байна. За хүний биеийн 74% нь ус. Тэгэхээр ямар нэг ажлын орчинд ус цэвэршүүлэгч тавих агаар сэлгдэг цонх байх нь за энэ бие биендээ ихтгэлцэлтэй юм сайхан ажлын байрны уур амьсгал бүрдүүлэхэд нөлөөтэй гэж үзье. Тэгвэл хүн болвол биологийн буюу байгалийн нөлөө а нөгөө талдаа нийгмийн нөлөөнд орж амьдардаг. За тэгэхээр нийгэм талаасаа бидтрийн аюул эрсдэл бас мэдрүүлдэг харилцаанууд их хэвчлэн байдаг. Ямар нэг байдлаар бид төр шийтгүүлэх, зэмлэл одоо сонсох гэх мэтлэн энэ бүх уюудад ялгаагүй тэр кортизол мань ялгарч байгаа байх нь. Бүр ухамсарт бусаар энэ автоматар кодчлогдсон байдаг учраас дөнгөж төрсөн унаг 30 минутын дотор хөл дээрээ тогтоод ингээд явж чаддаг болвол тэр одоо унагны эцэг их нь бол хилэг байгаа шүү дээ. За нэг юм чон гэд нэг аюултай амьтан биш шүү. Минийхүү чонтой тааралдвал зүгтэх ёстой гэж хилж сануулаагүй байлаа ч гэсэн байгаль дээр чон өдөөс нь таарлаа гэж бодъё. За чон бол шүдэ яр залгаад нүүр амаа өрчигээд за тэгээ архирсан чимээ гаргана. За энэ мэдээлэл автоматар хармагцаа унаг зүгтэх ёстой гэдэг тэр ухамсарт бус хариу үйлдэл тэр айдас төрөг сэтгэл зүй шууд бий болно. За тэгэхээр бид нар харилцаан дээр хин нэг лөө тавгуугаар харах өндөр дуугаар хой наатаг. За иймэрхүү байдлаар өндөр дуугаар хандах үед ч гэсэн сая хоромхон зур энэ 500 дэлгэцний цаана байгаа хүмүүс талк гэдэг юм эгүү мэдрэмж орж ирсэн гэдэгт итгэлтэй байна. За цаашлаад хүний харилцаан дээрээс олон шалтгаан бага. Тэгэхээр яг ихтгэл эвдэрсэн аюултай орчин бий болох үед байгууллага хамт олондонд ямар одоо зан хандлага ихэвчлэн ажиглагддаг вэ гэдэг зүйлийг хэдүүлээ. Дэлгэцтэр харж байна. За эндээс харж агаад аль нь их чухал вэ гэдгийг үгүй нийтлэг анзаарэгддэг вэ гэдгийг хэдүүлээ. Сонгоод чат хэсэгт бичээд илгээе. За 30 секунд харцны бидний дунд ажлын байран дээр ихтгэл эвдэрэхээр ямар нөхцөл байдал үүсдэг вэ гэдгийг хамтдаа харж байна. За их тийм урам зориггүй бухимдалтай байдлууд бий болчих юм байна. За ховж ив их газар авдаг гинэ. Нэг тийм ихтгэлцэл эвдэрчхээр хүн ер нь одоо юу гэдэг вэ? Өөрийнх нь карьер юм уу, ажил албан тушаалд эрсдэлтэй. Өөрийнх нь одоо ур чадварыг дутуу үнэлсэн ч юм уу. Тимэрхүү байдлууд хамт олон дундаас нь илэрхээр хүн өөрийгөө хамгаалах арга зам нь өөр хин нэгнийг одоо ингээд яадгийн те муухан олгож харагдуулах юм уу? Хин нэгнийг буруутгах. За тимэрхүү зан араншин гаргах нь одоо эцсийн дүндээ юм ухамсарт булсаар хүний мөн чанарт байдаг нэг юм аюултай зүйл юм байна. За 2 дугаар зүйл дээр буюу урам зориггүй бухимдалтай төрх хамт олон донд их гарчдаг буюу хажуугаар зөрсөн албан хаагч болгон бүгдээрээ нэг юм чухал зарайтай тий хүмсгөө зангидсан мэдлсэн ч гэсэн их тийм албархаг тий мэдлээ зөрөхтэй тийм айдас төрүүлсэн ийм байдлууд бас их анзаарэгдэж болох нь байна. За одоо тэгвэл бидний хүсэхгүй байгаа зүйлүүд энэ боловч тэр хүн нь өөрөө муу хүн гэсгүй биш байх нь шүү. Хүний мөн чанарт яг биологитлаасаа тэр кортизол гэдэг даавар өөрөө яг энэ зан хандлага гарах гол хэрэг хийсэн байдаг юм байна. За тэгэхээр
Хэдүүл хамтдаа энэ кортизол гэдэг дааврыг үйлчлэлийг нь огт байхгүй болгоод эсэргээрээ асар тийм өөдрөг зөв тийм ээ гайхалтай хүний зан чанарууд үнлүүштэй зүйлүүд хүнээс илэрч гардгийн цаана дахиад нэг дөрвөн даавар нууцсан болдго юм байна. За тэгэхээр кортизол өөрөө энэ бүхний төвд байж байгаа хэрэгэн эзэн юм болов хэдүүлээ нэг зүйлийг бодъё. Яг тийм асар их ингээ ууралцсан бухимдалтай тай айгүй чухал юм ярьж исэн хүнийг нэг ингээ хөвгөлтэй юм хэлээд инээлгчгэр үргэлжлүүлж уурал чаддаг. Нэг айгүй ууртай зэрэг гарч ирсэн. Нэг юм инээд алдчих гутай тай. За за одоо тэгээд одоо яах вэ? Хэдүүлээ ингээ цааш явчихас. Балайм нот чинь бичихгүй. Хариуцлагатай биш заяа. Тэгээ нэгэд юм наргаан болоод явчих тохиолдол байдаг. Энийний цаана яг юу болж өгнө гэхээр хүний мөн чанарт яг энэ кортизол буюу энэ таагүй зан хандлага гаргачаад байдаг энэ сөрөг даавар ямар нэг байдлаар өөр ямар нэг эерэг даавар ялгармагц шууд энэ дааврын үйлчлэлийг блок хийчихдэг буюу хориглчдэг юм байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр нэг бухимдал болоод байсан бухимдлын тэр даавар шууд хаагдна гэсэн үг. За тэгэхээр ийм асар одоо айдас төрөд байгаа үед тийм ээ эсэргээр ийм хөвгөлтөө зүйл бодцохоор нэг айха болчдөг шүү дээ. Энийний цаана хэдүүлээ нэг аюулгүй тойрог гэдэг ойлголтыг би болгохын тулд хамт олон дунд хүний биед байдаг эндорфин даврыг ялгаруулж гараа гэсэн нэг ийм санааг Саймон Синек бичсэн байна. За эндорфин гэж манай одоо сургалтанд оролцож байгаа хүмүүс маш сайхан өмнө бас олон тохиолдолд сонсчихсан бах. За энэ дааврыг за яг ангаах тал дээр үндсэн мөн чанарын нэг юм өвчин намдаах даавар гэж хэлдэг юм байна. Тэгэхээр энэ номон дээр бичснээр хүн ер нь ямар нэгэн зорилгоо ухамсарлаад одоо юу гэдгийг асар их хүнд хэцүү ажил хийж лаа ч гэсэн энэний цаана намайг юу хүлээж байгаа вэ гэдэг тэр зүйлээ зорилгоо бодох үед яг тэр үлсэж ядарснаа умартаад хичээж ажиллах тэр сэтгэл зүй бий болдог. За ийм хүний чармаалтыг гаргасан өдөөс юм чухал даавар байдаг болвол хоёр дахь даавар нь допамин гэж даавар байна. За хүнд нэг тийм асар их зоригтой хүрсэн сэтгэл ханамжийг бий болгодог буюу бид нар яг заримдаа ингээд давсаг хагарах гад бүр ингээд удаан хугацаа те альсгүй бол огт усуугаагүй ингээд ангад цангаад явж хагаад яг усуух үед альсгүй бол бие засах үед нэг сайхан ингээд би сайхан болоо явчихж байгаа тэр мэдрэмж өөрөө допамин гэдэг даавар бид орж ирж байгаа. За тэгэхээр ямар нэг байдлаар бид нар хийж үдсэн зүйл маань ингээд юм таата мэдрэмж төрөх үед одоо ухамсарт бусаар энэ зүйлийг давтан давтан хийх нь зүйтэй байна гэдэг байдлаар тарих маань кодчилдэг юм байна. Тэгэхээр бид нар ямар нэг байдлаар одоо кофе ингээд дандаа уудаг болсон зуршилтай юм уу? Альсгүй бол ямар нэг юм утаат тамих сорчоод байдаг хүмүүсийн цаана гол хэрэгээ ийзен бол допамин гэдэг энэ даавар бах нэ. Тэр хамт олонны харилцаанд ундчихсан хэн нэгэн ажиллаа хийгээд дуусмагц оо энэ болцсон байж тээ яг ингээд гоё нямба хийж чадсан байна мундаг байна гэд хэлэх үед энэ допамин ялгар магцаа яг ингээд нямба хийгээд байвал гоё юм байна гэд автоматар бидний бодол бичээд авчдаг байна. За тэгэхээр бас нэг хоёр даавар байна. Серотонин гэж даавар нь за энийг бол манлайллын даавар гэж энэ номын зохиогч бол бичсэн байгаа. Тэгэхээр хин нэгний хувьд чухал гэдгээ мэдрэх үед ялгардаг даавар. За энэ мэдрэмжийн цаана би энэ бусдынхаа хувьд гэр бүлийнхээ хувьд би чухал хүн байж таа гэж тий? Альсгүй бол энэ хамт олонныхоо хувьд чухал хүн юм байна. За адуун сүргийн манлаа азраг ч гэсэн чонон одоо чон боохо хотонд нь орж ирэх үед бусад адуун сүргээ хамгаалж тэг чонтой тулалдах тэр зоргийг яг үндэ энэ серотонин гэдэг даавар бий болгодог байна. За тэгэхээр хамт олонныхоо хувьд чухал хүн гэдгээ мэдрэх үед бусдынхаа төлөө өөрийгөө зойлох, өөрийгөө дайчлах гэдэг энэ сэтгэл зүй, энэ зан хандлага хүнээс гардаг.
Тэгэхээр гайхалтай мундаг баатарлаг манлайлагчдын цаана бас орчин тойрных нь нөлөөлөл орсон байна гэж та бүхэн ойлгож болно. Тэгэхээр ямар орчин байна, тэр орчин тэр манлайлагчийг бас бүтээж яадаг. Тэгэхээр бид нар заавал манлайлагч гэхэр нэг альбом тушаал зохиогдсон хэн нэгэн хүний талаар биш. Энэ сургалтын сууж байгаа хүн болгон. За зарим оролцогчд бол би бол нэг удирдлага биш болохоор бас энэ сургалтыг хэрэгжүүлж амжсангүй гэж дараа удирдлага болохоор хэрэгжүүлнэ гэж гэрийн даалгавар дээр бичсэн байсан. За тийм байдлаар бүх хандаараа та хэн нэгэнд чухал хүн шүү гэдгийг л мэдрүүлж чадвал тэр хүн хамт олныхоо төлөө маш хүчтэй тэр гайхалтай зан хандлага гаргадаг байна. За эцсийн даавар бол хайрын даавар буюу окситоцин гэдэг нэртэй даавар. За энэ дээр ямар нэг байдлаар те зүгээр л одоо анзаарахад жишээлбэл бид нар зүгээр хамгийн хүн болгоны амьдралд ойрхон учраас би тавын төлөв гоё одоо тийм цантаа купот яг хаяа нэг юм гитнэн хөдөлчөөр ингээ зүрүүд дээр та. Миний дуу гацч байна гэж байна. Би энэ камеруудаа түр хаачаа. Хоп. За зөвхөн өөрийнхөө камерыг харж байна. Одоо хараагаг болох бах те. Тасалдж байна. Гацж байна уу? За одоо зүгээр болсон байна. Тэгэхээр бодё л доо. Би зүгээр анзаарснаар энэ ангаахын гэсэн бас тодорхойлсон байна. Яг хүүгээ ингээд олон юм ярилгав тэрврээд тэ нуруун дээр нь ингээд нэг зөөлхөн ингээд цохоод нэг юм зөөлөн илээд за нэг нэг минут орчим л те 30 секунд чамаг ингээд тэрврээд миний хүү яасан ингээд яг тэгсний дараагаар бидний энэ окситоцин буюу энэ хайрын даавар ялгардаг юм байна. Тэгэхээр амтд ч гэсэн би бинийг инкрилэх ямар нэг байдлаар одоо хайрлаж байгаагаа илэрхийлэх. За энэ харилцааны цаана окситоцин гэдэг даавар ялгарчвал зөрүүлээд одоо хүн маань анаагаас уучлалт гуйх. За ямар нэг байдлаар ингээд инэрч хайрлах тэр хариу зан үйлдэл гардаг. Тэгэхээр хамт олон дунд ч гэсэн хэн нэгэн уучлалт гуйхгүй гөрөлсэйд л альсгүй болвол те ингээд юм байж боломгүй зан хандлага гаргаад байгаа бол бондөг манлайлагчид бол ерөөсөө энэ даавруудтай нь харилцдаг байна. За тэгэхээр сэтгэл зүйн сэтгэл хөдлөлийн чухал шалтгаан болсон эдгээр дааврыг хэдүүлээ хамтдаа харъвал нэг талдаа эндорфин, допамин гэсэн хоёрын дааврыг хэдүүлээ хувь хичээх тал руугаа боёо өөрийгөө их анхаардаг тал руугаа одоо нэг амин хувь хичээж чаддаг боёо юу хүмүүс өгдөг штэ нэг одоо хэдүүлээ энэ дээр энэ дааврын хариу үйлдэлийг харах юм бол нэг тийм зорилгоо ухамсарлаад өөрийнхөө тавьсан зорилгынхаа төлөө ингээд чармаалт гаргаж хичээж зүтгэн а нөгөө талдаа яг үүгээр хийгээд байгаа үйлдэлээ ингээд давтан давтан хийдэг. Энийний цаад ерөнхий одоо шин чанар нь энэ даавууд байхгүй байсан бол бид нар үлбрөөд өгчих байсан юм байна. Тэгэхээр амтан аливаа амтан өөрөө өөрийнхөө төлөө хариуцлагатай бас хичээж зүтгэдэг өөрийгөө болгодог байсны дараагаар амьдралыг боддоггүй тийм хүн болгож бас болж серотонинийг ялгаруулахаас гадна эндорфин, допамин ялгаруулдаг ийм ажлын байрны орчин бий болох тухай асуудлыг аюулгүй тойрог гэж нэрлэдэг байна. За одоо зүгээр болсон байна гэж байна.
Тэгэхээр энэ дөрвөн дааврыг хоёр талд ингэж хоёр хоороо нь битсэн байгаа нь нэг нь бусад руу бусдын төлөө байх сэтгэлийг өдөөдөг, а нэг нь өөрөө өөрийнхөө амьдралд бас хариуцлагатай байж альваа зүйлд ингээд өөрөө хичээ зүтгэх тэр шалтгааныг бас бий болгодог. Энэ хоёр даавар тэнцвэртэй байх тал дээр бас ажлын байрны тэр соёл дээр анхаарах хэрэгтэй байна. За одоо тэгвэл хэдүүлээ зүгээр нэг хэдхэн асуултанд хариулаад үзье. Одоо би эндорфин, серотонин, окситоцин, допамин гэж энэ дөрвөн төрлийн даавраас гол шин чанаруудыг хассан байдлаар одоо асуултын тэмдэг тавьсан байгаа. Тэгэхээр хүн ер нь худлаа хилээд л өөрийгөө өмөрөөд байгаа хүний цаана ямар даавар ялгарч байна гэсэн үг вэ? За хэдүүл шалгалт болгоод чат хийсэд бичээд илгээе. Өөрийгөө өмөрөөд бүр гүтгэлэг ховжив гаргаад тийм хэцүү зан хандлага гаргаад байгаа хүний цаана ямар даавар ялгараад байна гэж болох уу? Ээ зүйтэй. Кортисол гэдэг даавар боёо. Тэр хүний амь насанд нь, ажил, карьерт нь аюултай нөхцөл байдал үүсгэр ялгарч байгаа даавар. За харин үйлдэл нь нөгөө хүнд байж боломгүй тавгүй хүний муу муухай зан чанарууд энэ дааврын цаанд илэрдэг байх нэ. За тэгвэл кортисол гэж дааврыг одоо нөлөөллийг нь багасгаад бүр ингэ хаагаад эсэргээр хүнийг их тийм гахалтай хандлага гаргадаг бусад дааврудаас асууй. Бусдынхаа хувьд их чухал хүн шүү гэдгийг тий мэдрүүлэхийн тулд мэдрүүлж чадвал хүнд ер нь ямар даавар ялгарх вэ? За одоо зүйтэй серотонин гэж Орхон аймгаас за төрийн албаны зөвлөс за бүгдээрээ серотонин гэж хэлж ин тэгэхээр та хин нэгэн ажилтан ямар нэг байдлаар өөрийгөө өмөрөөд ингээд ямар нэг байдлаар ийм бусдынхаа эсрэг юм уу байгууллага дотор ийм тааруу соёлыг түгэх гэдэг нь тэр хүн бусдынхаа хувьд их чухал үүрэг гүйцэтгэж байгаа шүү гэдэг. Өөрийг нь үнэлэх ямар нэгэн мэдрэмж төрүүлж чадвал тэр хүн эсэргээрээ бусдынхаа төлөө байх, бусдынхаа эсрэг юм ярихгүй байх энэ зан хандлагад нөлөөлөл үзүүлж болж байна. За тэгэхээр тухайн ямар нэг хийцэн сайн зан чанар, сайн ажлыг нь давтан үйлдүүлэхийн тулд хүн ямар одоо дааврыг нь ялгаруулах шаардлагатай вэ? За гуравт хасалт одоо ээ зүйтэй допамин манайхан зэн маш хурдтай хариулт өгч гээ. За хэрвээ та допаминыг ялгаруулъя гэж байгаа бол яг тухайн хийсэн зүйл гарцан үр дүнгийн хилээд өгөрөө. Оо ингээ ичгэрл ийм ондаг болчихжээ штэ. Тэгэхээр энэ нямба хийсэн чинь хурдан хийсэн чинь тэ альсгүй сэтгэл зарцуулсан чинь энэ дэр ийм үр дүнг авчирлаа гэж хэлэнгүүт тухайн хүн допамин ялгараад тэр үйлчлээ давтан давтан хийж ах шалтгаан болдго юм байна. За энэ мэтчлэн хэдүүлээ энэ сургалтын гэрийн даалгавар дээр мэдээч хэрэг эдгээр дааврыг ямар нэг байдлаар бусад та аюулгүй тойрог бий болгохын тулд яах вэ гэдэг дээр анхаарна. За энэ дээр их энгийнээр зохиолч Саймон Синек таван зүйлийг онцолсон байна. Яг гаргасан амжилт болгоныг л дурдаад байгаа гэдэг санаа ойлгомжтой. Тэгэхээр хамгийн чухал нь эрх мэдэл олгох гэдэг энэ хоёр дахь зүйл дээр онцлмоор байна. Тэгэхээр эрх мэдлийг бид нэр шууд албан тушаалаа чиг үүргээ өгч боломжгүй байдаг гэдэж эрх мэдэл олох гэдэг ойлголтыг хэдүүлээ. Тэр хийсэн үр дүнг нь тохирох, ойлгуулах тухайн асуудал гэж бодож. За жишээлбэл таныг машин бариа явж байхад таны дараг хажууд суучаад оо яасан хурдтай явд юм аа жоохон аяархан явла. Хүүхд мөрөглөө штэ. Гүн жоохон болоог байхад дохоо өгөх юм аа чи одоо гэл. Гүнад тоормсон ямар огцом огцом гэж шийдтэм байгаад. Яг ажлыг хийж яхад тухайн одоо үйл явц болгон дээр заа зааварлаад байвал яг үндэ ингээ машин барьмаар санагдаж байна. За за дараа та барьчих юм уу гэж хэлмээр санагдаж байгаач. Яг тэрнтэй адилхан. Монголчууд хэлсэн байдаг. Дараг хаан очихоо жолооч хаагуур явха шийдэж өөрийнхөө эрхчлөөгөөр явбал хамгийн хурдан очих зэгтээ очино. Тэгэхээр дөрөв дээр дөрвийг нэмбэл хэд гарах вэ? 8 тийм ээ. 6 дээр за 5 дээр 3-ыг нэмбэл бас ялгаагүй 8. Тэр 8 гэдэг үр дүн гаргахын тулд арифметик боломж бол хязгааргүй олон байна. Хамгийн гол нь та албан агчдаа би нэг ийм үр дүн хүсээд байгаа шүү. Ийм л юм хиймээр байна. А яаж хийхээ өөрийнхөөроо сайхан хийчих
төсөв чинь ийм цаг хугацааны чинь боломж ийн гэд. За тэрийгээ л ойлголцсон байгаа тохиолдолд тэр эрх чөлөөгөөрөө хийх боломжийг олох байдлыг эрх мэдэл олгох гэж дурдж болно. За бусдыг нь бол уншаад хараад ойлгомжтой. Энэ үрээд өнөөдрийн сургалтын үндсэн агуулгад өндөрлж байна. Тэгэхээр дасгал нь дасгал ажиллаж буюу оролдлого хийж чадвал оролдлого сайт оройд хүрдэг. Жишээгээр мөн ялгаагүй ягаад энэ гэрийн даалгавар өгөөд эргээгээд бас шилдэг гэрийн даалгавруудыг шалруулж онцлоод байгааг та бүхэн бол шалтгааныг ойлгож байгаа. За дахиад дурдах нь илүү зөв. Тэгэхээр энэ удаагийн шилдэг гэрийн даалгаварт за Саймон Синекийн энэ манлайлагчид сүлд нь иддэг нэртэй монгол хэл дээр орчуулагдсан ном. За энэ Кэрл Двек профессорын бичсэн хүний үсэн дэвчээд мундаг хүн болоод идэхийн шалтгааныг хэрхэн бий болгох вэ гэдэг энэ хандлага нэртэй ном. За энэ хоёр номноос гурван оролцогчид төрүүлж ирсэнд нь мэдээж ямар ном сонгох сонголтонд байгаа. За одоо тэгэхээр хамтдаа гэрийн даалгавар бол ойлгомжтой. А даваа цэрийн туслах багш маань яг одоо чат хэсэгт гэрийн даалгаврыг илгээх линкийг явуулна. За мөн төрийн албаны зөвлөлөөс явуулна. Та хамгийн гол нь хатгалаад аваарай. За тэгэхээр өнөөдрийн сургалтын дүгнэлтийг хийгээд тарах гэж байна. Тэгэхээр хүн болгон л хамгийн сайхан хамт олон донд байхыг хизээж хүсэх нь ойлгомжтой. А харин хайсан тэр сайхан байгууллага одоо ирээд яваад байгаа хүн хизээч хүссэн тэр гайхалтай байгууллага олж чаддгүй юм байна. За тэгэхээр уран хагаач бас хэлсэн байдаг. Өөрт тохирох хүн хайснаас өөрөө хүнд тохирч сураа гэж. Тэм учраас хамтдаа нэгчгсэн зүйлийг өөрөө хийж хэрэгжүүлээд байгаа орчноо хүссэн орчин шиг болгоход өөрөөсөө өөрчлөлт хийгээж уриалмаар байна. Тэгэхээр хамтдаа өнгөрүүлсэн цаг хугацаа үнцэнтэй байж чадсан уу? Яг одоо чадсан бол тийм гэж товчлуур дарыг. За тэгээ энэ хооронд хэдүүлээ нэг зүйлийг хамтдаа хуваалцсан. Хайрцагт хог хийвэл хогийн сав болчдөг. Харин эрдэн хийвэл эрдэнсийн сав болно. За тэгэхээр бидний хувьд үнцэнтэй байсан эрдэн мэт 9 ширхэг санаа. За хэдүүлээ онцлие. Тэгэхээр сургалт дуусах хугацаа маань болсон байгаа хэдич төрүүлж гар өргөсөн. За 9 оролцогчийг яг нэг нэг өгүүлбэр хэлэх зөвшөөрөл олгож байгаа шүү. За тэгэхээр нэг өгүүлбэрт багтаагаад та өнөөдрийн сургалтаас юуг онцолмоор байна? За эхний гар өргөсөн оролцогчийн микрофон, камерыг нэй. За энэ хооронд чат хийсэгч бас юугаа илгээе. Сургалтаас дүгнээд хэлэх чухал Эрдэн мэт санаа юу байв? Гар өргөсөн ихний. За одоогор 5 хүн гар өргөсөн байна. За хамгийн түрүүчийнх нь хэн бэ? Ховд аймгийн Булган сумын засаг даргын тамгын газрынхан гар өргөсөн байгаа юм байна. За та хэдийнхээ камер нээлттэй байгаа учраас микрофон нээх хүсэлтийг илгээлээ. Нэгцэн байна. Асан сонсож байна. За. Манайхыг аргалдаа. За одоо гарч шүү. Нөө дүрсэл аргалдаа. За ховдын булган сумын засаг даргын там газар сонсож байна. За дүрс нь гараад ирсэн байна. Одоо микрофоныг нь буцаад за нэг товчлуур гараад ирэхэд дараарай. За яаж нэг өгүүлбэрт багтааж гол санаа. Яг хамгийн онцлмор санаа юу байх вэ? Сонсож байна уу? Сонсож байна. За баярлалаа. За сургалтын өнөөдөр яасан хийдэгтэй. Гой сургалт байлаа. За манайхын сургалтаас авсан юм юу гэвэл таны одоо хичээлээс жижиг байгууллагыг дарга удирддаг, том байгууллагыг менежер, менежмент удирддаг, агуу томыг соёл удирддаг гэдэг үгийг ингээд цаг бол үнэхээр бид нэр хамтдаа ярьсан удаа агуу сайхан тийм том философи байна. Энийг бас одоо байгууллагад, бусад та бас хэлж ярьж хэрэгжүүлмээр юм одоо сургалт байда. Танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн өгөх гэсэн гол санаа гаралтай онцолж байна. Тэгэхээр соёл гэдэг бол хүн болгоноос өөрөөс шалтгаалдаг зүйл. За дараачийн оролцогч хэм байна? Гар өргөсөн дараачийн оролцогч. За энэ хооронд хэдүүлээ сургалтын үнэлгээг бас бөглөөд илгээхийг хүсье. Одоогор санал асуулгыг дэлгэсэн байна.
За. Дараачийн оролцогч хэм бэ? Микрофоны нэй. Гар өргөсөн хоёр дахь оролцогч. За, Galaxy J гэсэн юутай байна. За, таны дэлгэцдэр микрофоны хүсэлт гаруул. Нэй. За, их богино хугацаанд хэдүүлээ. Галс. Дүгнэлтүүдийг аваад. За, хэний микрофон авчихсан? Сонсож байна таныг. За, оролцогчд маань. Оо байна. Одоо сонсож байна. Минийх болохгүй байгаад байна. За, одоо болж байна таних. Байна уу? Байна. А, танд маш их баярлалаа. Үнэхээр сайхан хичээл байлаа. Ерөнхийдөө бол өнөөдөр энэ нийгэмд бол бидний хийгээд байгаа, бүтээгээд байгаа бүх юм бол харилцааны соёл гэдэг юм маш их тодорхойлтой байгаа. Тэгээ танд их баярлалаа. Ер нь бол соёл гэж юу байдгийг, харилцааны соёл, хүн ер нь хэн байх ёстой юм, хүний ялгардаг одоо тэр янз бүрийн юунууд байж байгаа, тэр тухай их тодорхой сайхан хичээл орлоо та. Тэгээд их юм мэдэж авлаа. Баярлаа. Хүн бол сэтгэлийн л амтан байдаг юм байна. Сэтгэл санаа савлаад таагүй зан хандлага гаргадаг. Эсвэл бахархмаар гахалтай зан чанар гаргадгийн цаана за хідэн дааврууд байдаг юм байна. Баярлаа. За, дараачийн оролцогч гар өргсөн. За, хэн бэ? За, бас Galaxy гэдэг нэртэй юм байна. За, дараачийн сургалт дээр хэдүүлээ. Яг та өөрийнхөө нэрийг байгууллагынхаа нэрээр солиод оролцвол их сайхан бусдад их ойлгомжтой байх болно. За. Таны микрофон нэгдэх товчлуур гарч ирж байвал нэгээд санал оголцъё. За, тав толох хооронд нэгээд ярих юм байвал сургалтыг онцолж дүгнээд өнөөдрийн сургалтаа хаах болсон байна. За, гар өргөсөн оролцогчд олон байгаа боловч микрофоно нэг тал дээр айн дарив мөнх жаргал гэж хүнийг авчээ. Дарив нэр нь тодорхойгүй учраас байна. За, байна. Таныг сонсож байна. Аа, за. Цэврэс сумын Өмнөгов аймгийн Цэврэс сумын тамгын газраас холбогдож байна. За. За, өнөөдрийн сургалтаас одоо маш богино хугацаанд маш гоё үр дүнтэй гоё зүйл боллоо. За, тэгээд татлагсан сэтгэлийн тунгийг өгч чадах юм өгөөд одоо ноцхот нь жоох үлээгээд өччих юм бол таныг дараад асар олон том гал дүрлцэх болно гэдгийг ойлгож авлаа. Вау. За, баярлалаа. Сургалтаас сурсан зүйлээ шууд хэрэгжүүлэх бодлоо жишээ дурдлаа. За, сүүлчийн нэг оролцогчийг тав тоолоход аваад а, дарив мөнх жаргал гэж хүний микрофон нэгдсэн байна. А, сайн байна уу? За, сайн байна. А, сургалтаас ойлгож авсан зүйл гэх юм бол ерөөсөө хамтлаг бас чухал юм байна. Аливаа зүйл хамтлаг хамтлаг хамтлага хүн болгон одоо нөгөө эрэг байлгах бусдад гаднах гаднах биеийн хилэмжээж гэсэн одоо эрэг байлгах чадаж бусдыг өөрчлөхөд туслах нь бас их чухал юм байна гэдгийг. Тэгээд нөгөө серотониныг маш их ялгаруулах хэрэгтэй юм байна гэдэг ойлголтыг энэ сургалтнаас ерөнхийдөө ойлгож авлаа. Баярлаа. За, энд хүрээд өнөөдрийн сургалт өндөрлж байна. За, хүний амьдралд би болсон амжилт болгоны цаана дандаа амжилттай харилцаа байдгийн шүү. Та бүхэндээ амжилт хүсэж энэ сургалтаа миний хувьд ингэж таалаа. Баярлалаа. Дараагийн сургалт хүртэл түр баяр та. За, ингээд бидэнд сонирхолтой сургалт зохион байгуулж өгсөн Давасрын багштай баярлалаа. Ингээд өнөөдрийн сургалтыг хааж өгнө хэмээн төрийн албаны зөвлөлийн гишүүн Баатар сайхан таныг урьж байна. За, Баатар сайхан гишүүний микрофоныг нэгдэгээрэй. Гишүүний та микрофоныг нэгрээ. Нэгт за, байна уу? Сонсож байна уу? Сонсож байна. Та бүхэндээ баярлалаа. Тэгээд 7 хоног болгон хөрвүүгээр их зохион байгуулж байгаа уламжлалт сургалтанд бидэнд үнэтэй зөвлөгөө өгөж, сэтгэл хөдлөлөө илэрхийлэх,
харилцан итгэл хүндлэл бий болгох орчин үүсгэх чиглэлээр бас шинэ мэдлэг мэдээлэл өгсөн одоо хөтлөж сургаж явуулж байгаа даваа сүрэн багштай, туслах багш, даваа зэдэн багштай баярлалаа. Бүгдээрээ сайхан алга тшиа. Баярлаа. За тэгээд энэ одоо цувралаар явж байгаа энэ сургалтанд олон зүйлийг өнөөдөр хэллээ. Дахин татан та бүхэнд бас сануулж хэлэхэд том байгууллагыг одоо удирдах арга барил удирддаг юм бол хэдүүлээ агуу байгууллагыг удирддаг тэр соёлыг бас байгуулахтаа бий болгоё. Энэ соёлын нэг хэлбэр нь одоо бид 7 хоног болгоны пүрүү гарагт шинэ мэдлэг мэдээлэл авж байгаа энэ зүйл бас оролцноо гэж ойлгож байгаа. Сургалтын явцад хэлсэн нэг зүйл бас сэтгэл их татлаа. Тухайлх юм бол одоо итгэл гэж юу юм бэ? Итгэлийн цаана их юм байдаг шүү гэдэг. А би хувь хүнийхэн зүгэд бас нэг зүйлийг хэлэх гээд байдгийн. Итгэл сэтгэл зүтгэл гурав байх юм бол бид тэр агуу байгуулгын одоо бий болгож чадна гэж бас боддог. Энийг бас та бүхэн одоо санааныг сонсож байгаа байхаа гэж ойлголоо. За түүний дунд бас нэг зүйл одоо анхаарал татсан зүйл мөн худлаа хөөргөдөх зүйл их байдгийн шүү. Энэ дээр бас одоо буруу талтай байдгийн шүү гэдгийг бас нэлээд манайхан ойлгож авсан байхаа. Чимэн чадж штэ болж штэ гэдэг ингээд манайхан одоо инженеэр ярих юм бол хошигруулна гэдэг янз бүрээр ингэж хэлээд байдаг. Энэ зүйл бол цаанаа бас муу буруу үр дагавартай байна гэдгийг бас ойлголоо. Өөрөөр хэлэх юм бол хүнд одоо худлаа, хуурмаг, занг бий болгож нэг хиймэл дүр төрхийг бий болгодог юм ба шүү. Тэгэхээр хүний бол одоо өөрийнх нь дүр төрхийг өөрчлөх бол амархан байдаг ба хүмүүсэн зүйлсэн биеийнх нь одоо хилэмжээр нь хандлагыг нь өөрчлөнө гэдэг бол нэлийн хэцүү асуудал байдаг. Тийм учраас энэ зүйлтэй бас ихтгэл одоо нийцэж сонсож суулаа гэж хэлэх бай. Өссөн дэвжих юм сэтгэлгээтэй хөгждөг, сурдаг, оролддог, давмгайлдаг, амжилтанд хүрэх чаддаг гэдэг зүйлийг бол саяхан бас лекц сургалтаас бүгдээрээ сонсож авлаа. Энд бас сэтгэл өндөр байлаа. За миний хувьд бас нэг сэтгэл өндөр байсан зүйл маань юу аах вэ гэхээр зэрэг тэр ингээ хайрын даавар гэдэг чинь бас хэрэгтэй юм ба шүү дээ бидэнд. Тийм учраас тэр окситоцин гэдэг хайрын, итгэлийн, үнэмшлийн, энергийн, уучлахын энэ зүйлийг бас одоо хиндэн удирдах, гүйцэтгэх, удирдуулах, удирдах энэ арга барилдаа бас сэргийлж байвал зөв юм байна гэдэг зүйлийг бас ойлгож сурж авлаа. Тэгээд сургалтанд маань төрийн албаны зөвлөлийн дарга гишүүд, удирдах бүрэлдэхүүн, ажлын албаны албан хаагчид, төрийн албаны зөвлөлийн орон нутаг дахь салбар зөвлөл, тэдгээрийн дарга, нарийн бичгийн дарга, мэрит төслийнхэн, за дээрэс нь одоо бүх одоо сум орон нутгууд хамрагдаж орлоо. Яг одоогийн байдлаар бол 495 хэрэглэгч нэвтэрсний цаана 700 хүн энэ өнөөдрийн лекцийг сонслоо. Ийм өргөн бүрэлдэхүүнээр цаг хугацаа, өсөв зардал хэмнэж мэдлэгийн одоо үнгүй хайрын бороо оруулсан даваа сүрэн багштай бас дахин талархаж байгаагаа илэрхийлье. Хүн бүр тэр гайхамшигтай байгууллагад ажиллах, тэр гайхамшигтай байгууллагаа өөрсдөө бүтээх энэ үйлсэд та бүхэнд бүгдд нь амжилт хүсье. За тэгээд манай төрийн албаны зөвлөлийн анхаарч байгаа оролцогч бол энэ урамшилтай, урамшууллалтай энэ зүйлийг бас дахин дахин хүртэх болдог бай гэж та бүхэндээ үсья. За дараагийн нэг зүйл нь болохоор би энэ салбар зөвлөлийнхэн доо нэг тийм зардал маягийн зүйл хэлэх гээд байна. Нэгэнтээ энэ цагаа ашиглаад төрийн албаны зөвлөлийн 2021 оны 825 тоо дардсан бичиг салбар зөвлөлд түргэгдсэн байгаа. Энэ салбар зөвлөлийн одоо хургуулсан энэ бичгийн дагуу ирэх тэр хүснэгтийг одоо яаралтай ирүүлж бидэнд туслаач. Өөрөөр хэлэх юм бол төрийн албаны хувьд түүнийнтэй холбогдсон дүрм журмын агуулга ямар байна? Тулгамдж байгаа юм юу байгаа юм шийдвэрлэх мээр асуудлууд юу байна энэ болгон дээр бас нэг бүтээл сэтгэлгээгээр хандаарай та бидний ажиллах эрхцүүн орчин улам боловсронгуй болгох хууль дүрм журмыг илүү одоо ойлгож авахд бас хэрэгтэй болох зүйлүүд байгаа шүү. Ингээд өнөөдрийн сургалтанд эх орны 408 зөвсөөс оролцсон та бүхэндээ ажлын амжилт биеийн эрүүл мэндийг хүсье болгоомжтой ингээд сайн ажиллаарай. Халдвар хамгааллын одоо асуудал улмал нэмэгдээд өнөөдөр ихтэл одоо 285 гараа явчих жишээтэй болж байна шүү. Тийм учраас хүн болгон дор бүрдээ хариуцлагатай өөрийгөө хамгаалсан, үр хүүхдээ, гэр бүлээ хамгаалсан, бүтээл сэтгэлгээтэй, ухамсартай, сахилгатай байхыг та бүхэндээ хүсэн гэрөөё. Баярлалаа та бүхэндээ. Дараагийн сургалтын өдөр хүртэл
Баярлалаа. Эрдэнэ нот байна уу? Дуу сонсогдсон уу? Зүгээр үү? Төрөө сонсогдсон. Аа баярлалаа. Энэ сургалтаа өндөрлж байна аа гэсэн. За их гол дүгнэлтүүдийг онцлоод сайхан хаалт хийсэн. Танд баярлалаа. За ингээд дараагийн сургалт бол үндсэн сэдэв нь хүн ер нь өөрчлөгдөж буй нийгэмд хэрхэн яаж дасан зохицож болдгийг нууцыг хамтдаа үзэх болно. За ингээд гэрийн даалгавраа хийгээд илгээгээрэ шилдэгээр шалгахыг хүсье. За заавал шилдэгээр шалгахгүй ч гэсэн таны хэрэгжүүлж байгаа тэр орлого ирээдүйн амьдралд насан туршдаа үн цэнэ өгөх өөрчлөлтийг танд авчирхын шүү. Та бүхэнд амжилт хүсье.